Би феминист гэж хэлэх бол утгагүй байхгүй юу? Би феминист гэсэн чи ямар заваа юм гэсэн. Өнөөдөр Монголынхаа нийгмийг ойлгохгүй байна гэсэн үг. Гэтэл өнөөдөр бид нар мэдчихэж штэ. Яг үндэ бол хоёр хайрцагт хугтахгүй мань хүн төрлөختөн. Над руу заачаад манай Монголын эмэгтэйчүүд сайн явж гин гэж хэлж болохгүй штэ. Эмэгтэйчүүдийн аж байдал сайжирснаас эрэгтэйчүүдийн аж байдалд ордод байгаа юм биш. Энэ бүлгүүд маань ингээд бэхжээд хөгжөөд ирнэ гэдэг чинь хөдөлгөөний бас нэг хэсэг. За сайн байна уу? За тэгээд урагшлах хөдөлгөөн подкаст маань эхэлж байна. За энэхүү подкаст болохоор хүний эрх чөлөө, за гендерийг эрхтгийж байдал, эмэгтэйчүүдийн хөдөлгөөний тухай ингэж тайлбарлаж ярих юм подкаст байгаамаа. За тэгээд бидний урилгыг хүлээж авсан танд маш их баярлалаа. За тэгээд таныг болохоор хүмүүс хүний эрхийн активист, улс төр судлаач гэдгээр маш сайн мэднэ. За тэгвэл та ер нь яагаад энэ хүний эрхийн төлөөх хөдөлгөөнийг одоо эхлэлийг тавихад оролцвоо? Энэ сэдвүүтэй яаж холбогдоо гэдгээс хоёлаа яриагаа эхлэе. Баярлалаа. Юуны өмнө намайг урьж агаад баярлалаа. Тэрнээс гадна бас яг энэ сэдвээр подкаст хийж агаад би маш их баяртай байна. Яг тэгвэл Монголын эмэгтэйчүүдийн хөдөлгөөн, хүний эрхийн хөдөлгөөн, иргэний нийгэм маш хүчтэй, маш эрчимтэй. Тэгэхээр энэ 30-аад жил бол нэлээд чухал ажил хийж ирсэн боловч олон нийт энэ талаар бол нэлээд мэдлэг багтаа байгаад байдаг. Тийм учраас тэгээ ялангуяа одоо энэ олон эмэгтэйчүүдийн төрөмс байгууллагууд юу хийдэг гэж ирээд үе асуудал тэгдэд байдаг болохоор энэ бидний энэ хөдөлгөөний нийгмийг өөрчлөхийн төлөө хөдөлгөөний талаар ийм сурал подкаст хийж байгаа би маш их баяртай байна. Би биштэй яг үндэ болохоор санамсаргүй иргэний нийгэмд орсон гэж боддтой. Яг гэвэл би хүүхэд байхдаа нэг бол ахыгаа дагаж палеонтологч болчих гээд, нэг бол аавыгаа дагаж геологч болчих гээд, ээжигээ дагаж нэвтрүүлэгч болъё гэж бодож байгаагүй. Гэхдээ орчуулагч аюу гоё мэрэгжил санагдаад тэ нөө хэл сонирхдаг байсан болохоор дээрэс нь нөө дизайнерч болд юм билүү гих мэтийн тэ карьераа бол тэгж төсөөлж исэн. Тэгээд хэл их сонирхож байсан болохоор гадаад хэлний дээдэд сураад нөө англи хэлний мэргэжлэр төгсөөд тэгээд хэлээр холбогдоод тухайн үед ч одоо 90-ад оны ихээр англи хэлтэй хүн маш цөөхөн байсан болохоор намайг одоо тухайн үеийн төрийн бас шинэ тутам бий болж исэн эмэгтэйчүүдийн төрийн бас байгууллагууд 92 он оюутан байхад штэ нийгмийн төслийн эмэгтэйчүүд хөдөлгөөн тэгээд бас нөгөө зарим сөрөг хүчний улс төрийн намууд байд юм уу ингээд янз бүрийн орчуулганд намайг ирээч гээд тэгээ ер нь бол сайн дураараа орчуулж тусалдаг байсан. Тэгээд тэр уулзалтуудад ам орчуулга хийн эсвэл одоо бичиг баримтдаг нөө төсөл бичиж өгнө гэх мэтийн те 92 оноос. Тэгээд яг үндэ бол нийгмийн төслийн эмэгтэйчүүд хөдөлгөөнд би тусалж агаад нөгөө асуудлуудаа орчуулж байгаа юм чи. Асуудлуудаа айгуу сайн ойлгож эхлээд энэ ч айгуу чухал ажил юм байна. Гендерийн тэгшэрх гэн, эмэгтэйчүүдийн эрх гэн, ардчлал бидний хүсчээсэн юм бол арчилсан хүмүүнлэг нийгмийг хөгжүүлэхэд л хувь нэмрээ оруулах байсан шүү дээ. Яг үндэ зөвхөн эмэгтэйчүүд асуудалч гэж эхлэхгүй. Тэгээ одоо нийгмийн төслийн эмэгтэйчүүд хөдөлгөөнч тэр хүмүүс бас аягүй сайн мэднэ либерал эмэгтэйчүүдийн оюуны сан гэх мэтийн одоо шинээр анхны эмэгтэйчүүдийн байгууллага хуульч эмэгтэйчүүдийн холбоо гэдэг ч юм уу. Тэгээ мэдээж хэрэг социализмын үед болохоор Монголын эмэгтэйчүүдийн байгууллага гэж байсан Монголын эмэгтэйчүүдийн холбоо гэдэг тэ одоо уламжлагдаж ирсэн тэр байгууллагч бас байсан тодорхой хэмжээнд мэдээж хэрэг хөвний байгуулсан байгаа шүү дээ. Тэгээд яг хуу асуудал ингээд нарийсаад бид Азийн санд 90 сургуулаа төгсөөд 95 оноос юм байна. 95 оноос 97 онд Азийн санд ажиллаж байхад Азийн сангийн тухайн үеийн зорилго нь бол яг одоо энэ арчлалыг бэхжүүлэх, арчлалын институцуудыг бэхжүүлэх, тэгээд иргэний нийгмийг хөгжүүлэх байсан. Тэгээд тэрүүгээрээ дамжуулаад илүү өргөн хүрээнд тэ арчилсан тогтолцоо одоо парламентын засаглал, шүүх одоо тэ засаглал гэх мэтийн асуудлуудаа тэгээд хүний эрх гэдэг асуудал тэгээд ялангуяа иргэний нийгэм гэдэг чинь аягүй чухал юм байна гэд. Тэгээд 97 онд төрийн бас байгууллагын тухай хууль батлагдсан шүү дээ. Гэхдээ тэр ажил болохоор ерөнхийдөө Азийн сангийн дэмжлэгтэйгээр 95 оноос эхэлсэн. Тэр нөгөө төрийн бас байгууллагын тухай хуулийг боловсруулах энэ төр дээр нь удаан хамжаагаа ажиллаж ирсэн. Тэгээд бас гадны зөвлөхүүдээрээ тэгээд би тэгтэн бас нөгөө орчуулж байгаа, тусалж байгаа нөгөө хамтран ажиллаж ирсэн болохоор ер нь бол тэгээд
тогтолцооны засаглалын түвшинд тий энэ иргэний нийгмийн асуудлыг бол авч явах ёстой арчлалын салшгүй нэг хэсэг. Тэгээд тэр дундаа эмэгтэйчүүд маш их чухал үүрэгтэй оролцож ирсэн. Илүү олон эмэгтэйчүүдийн байгууллагууд бий болоод 95 онд бол шинээр 2 маш чухал эмэгтэйчүүдийн байгуулагдсан. Нэг нь болохоор та маш сайн мэдж байгаа хүний хүчирхийллийн эсрэг үндэсний төв. Тэ 95 онд одоо 3 эмэгтэйчүүдийн байгууллага нийгэмдчлэл эмэгтэйчүүд хөтөлбөр, хуульч эмэгтэйчүүдийн холбоо, либерал эмэгтэйчүүдийн оюун сан гурлаа хамтраад бас Азийн сан болон бусад Австралийн хөгжлийн хөтөлбөр гэх зэрэг байгууллагуудын дэмжлэгтэйгээр ийм хоёр байгууллага байгуулсны нөгөөх нь бол тэр тухайн үед эмэгтэйчүүдийн мэдээлэл судалгааны төв гэсэн нэртэй байсан. Сүүл рүүгээ гендер зохистой хөгжил гендер төв болж нэрээ өөрчлөлт гэх мэтээр ерөнхийдөө бол ингээд нөгөө төрийн бас байгууллагууд хөгжөөд ирж гэн тэ эмэгтэйчүүд нэлээд олон юм бие даасан нам бус хараат бус хүний эрхийн төлөө нийгмийн хөгжлийн төлөө эмэгтэйчүүдийн эрхийн төлөө гэх мэтийн тэ байгууллагуудыг байгуулж ирсээр ер нь нэлээд хүчтэй хөдөлгөөн болж ирсэн байгаа. Одоо тэгэхээр ингээл цаг хугацаагаад харуул те бид нэр 30 жилийн өмнөөс одоо ингээд эмэгтэйчүүдийн эрхийн төлөө хөдөлгөөнүүд одоо идэвхтэйгээр өрнжгэлжээ гэж хэлж болохоор л байна л да. Гэхдээ би бас яг ингээд түүхийг сайн мэдгүй. Гэхдээ нийгмийн одоо хөдөлгөөн гэж юу хэлээд байгаа энэ түүх цаг хугацаа яг хаанаас эхэлсэн бол нөгөө буддын сургаалт эхлэл үгүй төсөл үгүй гэдэг шиг яг үнэндээ болохоор надад би бас бодохгүй одоо юунаас эхэлсэн гэж хэлэх юм бэ. Бид нар зарим хүмүүс болохоор 90 оноос хойш одоо энэ хүний эрхийн төлөө хөдөлгөөн эмэгтэйчүүдийн төлөө хөдөлгөөн эхэлсэн гэж ярьдیں۔ Надад тэгж ярих нь бол бас учир дутагдaltaй санагдтыг. Яг тэгвэл бид нар ингээд түүхээ аваад үзэх юм бол одоо социализмын үед те энэ эмэгтэйчүүдийн эрхийн төлөө үзэл санаа маш их хүчтэй явсан. Яг тухайн үеийн одоо тэр засаг барьж исэн те намын тэгээ тийм ч учраас одоо энэ Монголын эмэгтэйчүүдийн байгууллага гэдгийг байгуулсан их хороо нэртэй те тэгээ байгууллага болоод тэгээд эмэгтэйчүүдийн аж байдлыг дээшлүүлэх одоо нөгөө эрийн бол гэрийн зарц гэдэг байсан те тэгээд тэр чи одоо богтлох ёс байд юм уу эсвэл одоо тэр нөгөө гэрээ ажилд уйдаг байд юм уу хүчээр гэрлүүлэх байд юм уу те насанд хүрээгүй хүүхдийг гэрлүүлэх байд юм уу гэд зөндөө олон ер нь бол асуудал байсан байгаа юм. Одоо ардын хусгалаас өмнө гэж яриа л да тий. Тэгээд ардын хусгалаас хойш болохоор чинь бүгд найрамдах Монгол ард улс гэж энэ тий бүхэл бүтэн одоо орчин үеийн административ тогтолцоотой улс бий болж штэ. Тэгээд энэ улс бий болохдоо эмэгтэйчүүдийг хөгжүүлэх гэдэг асуудлыг тэгээд тэгшэрхийг хангах угаасаа нөгөө социализмын үзэл одоо коммунист нөгөө үзэл санааны маш чухал хэсэг нь байсан учраас охид эмэгтэйчүүд боловсрал эзэмшихтэй ажил эрхлэх гэх мэтийн энэ нийгэм эдийн засгийн эрхүүд нь болохоор маш их дэмжиж маш их ахиц гаргаж ирсэн байгаа. Гэхдээ тэрний хажуугаар мэдээж яг яаж ч байсан диктатурын тогтолцоо байсан учраас хувийн эрх чөлөө хэний ч байсан те хэний ч байсан хувийн эрх чөлөөг бол хааж исэн, улс төрийн иргэний эрхүүдийг бол хааж исэн те нэг намын диктатурын тогтолцоо байсан учраас тэрнээс гадна эмэгтэйчүүдэд маш их одоо хор хөнөөлтөй зүйл нь юу байсан бэ гэх юм бол бэлгийн нөхөн өрчхүүн эрхийн бол маш их боомлж байсан байгаа шүү дээ. Одоо хүмүүс мэдж гэнэ залуучуудаас мэдэхгүй гэж магадгүй жишээлбэл үр хөндлөлтийг хорьсон байсан те жирэмснээ сэргийлэх хэрэгслүүдийг хорьсон байсан. Ягаад гэвэл хүн амаа өсгөх бодлоготой. Хүн амаа өсгөхөд эмэгтэйчдэг бол ерөөсөө тэгэл нөхөн өрчхүүн машин мэтэр хүн биш те одоо нэг хэрэгсэл мэтэр ашиглаж байсан тийм нэлээд хэрцгий бодлого бол явж лээсэн л дээ. Гэхдээ тухайн үед хэрвээ одоо энэ эмэгтэйчүүдийн эрхийг тэгшэрхийг хангах бодлого яваагүй байсан бол Монголын эмэгтэйчүүдийн байгууллага гэдэг нь байхгүй байсан бол тэгээ одоо тэр намын тэгээд нөгөө пенрийн гэлтэй нөгөө Сүхбаатарчуудын пенрийн тэгээд усал залуучдын эвлэлгээд ер нь бол ингээд иргэдийн оролцоо тэр дундаа охид эмэгтэйчүүдийн оролцоог бол хангаад явж исэн институцууд байгаа шүү дээ. Тэгээ хэрвээ тэр институцууд байгаагүй байсан бол төсөөлөд үзтээ те 90 онд бид нар одоо арчилсан нэртэй ингээд засаглал шилжлээ те олон намын тогтолцоотой сонгуулиар өрсөлддөг ийм тогтолцоо руу шилжлээ гэхэд бид нар хаана байх вэ те зөвхөн эмэгтэйчүүдийн хувьд биш ер нь
Тэ монголчуудын хувьд, Монголын хөгжлийн хувьд тэгээд нөгөө одоо иргэдийн энэ боловсролын хувьд бид нар хаана байх байсан гэхэлэр тэгэхээр би бол түүхийг боддоор үзэх шаардлагатай. Тэгээд одоо зөвхөн одоо сүүлийн 30 жилд өөртөө хийсэн ажлыг үүргийг хит дүүлэхгүй. Тэ өмнө ингээд бас тодорхой хэмжээнд алхмууд хийгдчихсэн одоо суурьтай тавигдчихсан яг уу суурин зарим талаараа гаж байсан биж болно мэдээж хэрэг тэ гэхдээ хоосон юмн дээр юу ч бий болохгүй одоо тэр өдөр миний хэлсэн бүдэн сургаалын үг надад их чухал санагдав. Хоосон юмн дээр юм бий болох, хоосон юмнаас юм бий болохгүй. Ямар нэгэн юмнаас ямар нэгэн юм бий болно. Тэгээд цаашаа хувьсаад хөгжөөд өөрчлөгдөд явна тэ. Тэгэхээр эхлэл бол одоо юу гэх юм би зөвхөн 90 оноос хойш гэж би хэлэхгүй. Дээрэс нь одоо яг энэ нөгөө хүний эрхтэй холбоотой эрхэд суурилсан тэ арчлалын төлөө, иргэний нийгмийн хөгжлийн төлөө арчилсан засаглал тэгээд эмэгтэйчүүдийн эрх гендрийн тэгш эрхийн төлөө энэ хөдөлгөөн бол яг энэ утга агуулгаараа тэ ерөнхий энэ арчилсан утга агуулгаараа бол 80-ад оноос гэж үзэж болно миний бодлоор. Яагаад гэвэл 80-ад онд арчлалын төлөө одоо хөдөлгөөнүүд энэ тэнд үүсэж эхлэхэд эмэгтэйчүүд их хүчтэй оролцож байсан. Тэг яг бол Монголын эмэгтэйчүүдийн боловсрол маш өндөр байсан. Тэгээ одоо арчилсан социалист хөдөлгөөн гэдэг юм уу эсвэл одоо өөр одоо янз бүр дараа нь бүгдээрээ шахам сүрэг намууд болсон шүү дээ, тэ. Тэр олон хөдөлгөөн бүлгэмүүдэд одоо нууцаар тэ эмэгтэйчүүд бас нууцаар уулзж ийсэн бас нэлээд эрсдэлтэй байгаа шүү дээ. Тэр чинь тухайн үед энэ чинь нэг намын диктатурын тогтолцоонд авторитар тогтолцоонд арчлах ийм юу үзэл санаатай бүлгүүд үүсч эхлээд тэд нар чинь хоорондоо холбогдож эхлээд тэгээд тэр нөгөө Монголын арчилсан холбоо их мэдтэй томоохон ингээ холбоонууд болоод тэгээд та нар санаж байгаа бах тэр чагсаалт цуглаан хийж байгаа зургуудыг хараарай. Зөндөө олон эмэгтэйчүүд тэр дотор байгаа. Тэгээд энэ зөвхөн одоо манлал дараа нь ялангуяа ингээд нөгөө юу яг уу ингээд арчилсан тогтцоон шилжлээгээд 92 онд үндсэн хуулиа баталчихлаа тий намуудын тухай хуулийг шинжилжлээ, сонгуулийн тухай хуулийг шинжилжлээгээд тэгээд энэ сөрөг хүчнүүд төлөвшөөд эхэлж штэ. Учиргүй одоо тэр нөгөө тухайн үед махан те Монгол Ардын Хувьсгалт намтай ингээд тулалдах шаардлагагүй болоод ирэнгүүт яасан бэ гэх юм бол улс төрийн намуудын орон зайд эрэгтэйчүүд нь дамгаалаад гараад ирсэн. Тэгээ эмэгтэйчүүд ер нь бол тэндээс шахагдсан. Тэ. Тэгэхдээ энэ үзэгдэл бол бусад пост социалист орнуудад бас адилхан. Яг тэр айхтар тэмцэл өрнөж байхад бол эмэгтэйчүүд маш олноороо оролцож байсан. Яг бол адилхан зорилготой бид нар тий арчилсан нийгэмд амьдрмаар байна шүү дээ. Тэгээд тэр олон идэвхтэй нийгмийн идэвхтэй тий улс төрийн идэвхтэй эмэгтэйчүүд бол ерөнхийдөө тэр төрийн шинээр бий болж исэн иргэний нийгмийн нам бус төрийн бус байгууллагын орон зай руу орсон тий доноруудын дэмжлэгтэйгээр. Тэгээд тэгэхээр ахаал эмэгтэйчүүдийн нийгэмд одоо нийгэмдэх оролцоо, улс төрдөх оролцоо бол зөвхөн төрийн бас байгууллагаар дамжиж байгаагүй тэр нөгөө диссиденттэй хөдөлгөөнүүдээр бас явж лээсэн байгаа юм. Тэгээд тэр зорилго нь бол өөрчлөгдөг байгаа шүү дээ. Ганцхан нам дотор эмэгтэйчүүдэд бол орон зай айгу хэцүү болоод тэгээд бас сонирхолтой жоохон юу ингээд юу гэхийн жишээ харьцуулсан жишээ татгаад таад мэдж байгаа одоо колоничлалын түүхийг бодоод үзэх юм бол нэг 50-60-аад онд одоо колоничлалын эсрэг хөдөлгөөн маш их эрчимтэй өрнөд маш олон орнууд нэг 50-аад оноос ахуулаад эрх чөлөөгөө олсон байгаа Африк, Азад. Тэгээд Африкийн нөгөө колоничлалын эсрэг үндэсний хөдөлгөөнд эмэгтэйчүүд ялгаагүй маш их идэвхтэй оролцож байсан. Тэгээд зөвхөн Африк гэдэг юм байхгүй. Ер нь хуучин барууны орнуудын, тэгээд Европын орнуудын хуучин колони байсан орнуудын тэр колоничлалын эсрэг үндэсний хөдөлгөөнд үндэсний тусгаар технологийн хөдөлгөөнд эмэгтэйчүүд маш их идэвхтэй оролцож агаад тэгээд нөгөө албан ёсоор тусгаар технологи олчлоо. Тэнгүүд нөгөө эрэгтэйчүүд нь эмэгтэйчүүдэд жийж эхэлж байгаа. Тэг яг бол эрх мэдэл тэдэрт хэрэгтэй байна. Тэг яг ийм зүй тогтол яваад байгаа байхгүй. Ер нь тэгэхээр би танаас ингэж асуумаар байна л да. Бидний яриа ингээд айгу олон цаг хугацаа 50 жилийн өмнө 100 жилийн өмнөхийн түүх рүү бит хоёрын яриа ингээд буцаад байна тий. Гэтэл нөгөө нэг эргээд хүрэлцэн. Ерөөсөл энэ хөдөлгөөн 1980 90 он гэхээс л
оргуу хоосон зүйлээс ерөөс үүсээгүй ямар нэгэн зүйлийн уул суур үндсэн дээрээс нийгмийн хөдөлгөөн гэдэг зүйлүүд бий болж ирсэн гэд энэний үндэс нь яг хүний эрхийн төлөөх одоо тэр үндэс суур нь мөн байсан болов уу? Ер нь тийштэй янз бүрээр хэлжиж болно. Хүний эрх гэдэг нэр томьёог ашиглахгүй байж болно. Гендер гэдэг нэр томьёог ашиглахгүй байж болно. Гэхдээ хүн төрөлхтний түүхийг аваад үзэх юм бол юуны төлөө тэмцээд байгаа юм. Тэ? Юуны төлөө тэмцээд байгаа юм гэхэлэр хүн сайхан амьдрах гал байгаа байхгүй юу? Тэгшэрхийн үндсэн дээр. Тэрийг юу гэж нэрлэнэ үү? Ямар үгээр одоо үндэсний тусгаар тогтнол колоничлалын үед болохоор үндэсний тусгаар тогтнол зайлшгүй байж ээж бид нар сайхан амьдрах гээд байна. Ойлгомжтой тий. Яаж одоо тэр гадны орны тэр дарлал дур тий эргэн хүн хинч бай тий сайхан амьдрах юм тий. Тэгэхээр чин тэр одоо колоничлал гэдэг тэр дарамтлаад байгаа тогтолцоог халах ёстой тий. Гэтэл за колоничлалыг халчдсан байж гэтэл дотор нь болохоор нөгөө анги давхаргын ялгаанууд байна шүү дээ тий. Хөрөнгөтэй хэсэг нь одоо хөрөнгө чинээ багтай хэсгээ дарлж гин мүлжж гин тий. Одоо харамсалтай нь арчилсан нийгэмд шилжээд орлоо гэсэн чи бид нар бол нэлээд зэрлэг капиталист нийгэм шилжээд орсон байж байгаа тий. Тэгээ бодоод үзэх юм бол 90-ад оноос за 80-ад оноос 90-ад оноос хоош энэ 30 жилд Монгол улсад юу болсон бэ гэх юм бол энэ нийгэм давхраачсан. Яг гэвэл хөрөнгө эдийн засгийн эрх мэдлийн айхтар тэгш бус байдал бий болчихсон. Тэ одоо хуучин колони байсан орнуудын түвшинд очижчихсан гэсэн үг. Тэ национализмын үеийн харьцангуй бас ингээд нэг тэгш байдлыг бий болгосон тэр тогтолцооноос татгалзаад тэгээд тэгшэрх гэдэг үгэнд их дургу болсон шүү дээ. Ер нь бол одоо сүүлийн үед арай гайгүй болж байгаа. 90-ад онд бол тэгшэрх гэхлээр чинь л социализм руугаа хүмүүс буцах гэдэг ингээд. Гэтэл тэгшэрхгүйгээр арчлал хүний эрх гэж юм байхгүй. Ягаад гэвэл дагуу эрх мэдлэлтэй хэсэг хизээ ямагт тэ өөрөөсөө сул дор байгаа массыг бол дарамтлж яадаг. Тэгээд өнөөдөр болохоор Монгол улсад мөнгөтэй улсууд улс төрд орж байна. Тэгээд тэр дотроо эрхтэйчүүд давмгаалж байна. Тэр дотроо үндэсний олонх, хэлний олонх, шашны олонх давмгаалж байна. За тэгээд одоо бэлгийн баримжаа, гендрийн одоо төрхөө яриад ах юм бол бас одоо гетеросексуал юу сисгендер гэж бид нар ярьдаг тийм хүмүүс давмгаалж байна. Тэгэхээр чин тийм цөөнхөн нийгэмд их одоо эд баялагын нилээд хэсгийг за бараг дийлэнхийн хувийн гартаа авчихсан хэсэг яаж арчилсан хүн болгон дээлтэй тогтолцоог бий болох юм бий болохгүй шүү дээ. Тэгэхээр юу гэхийн одоо энэ бүх тогтолцоонууд чинь хоорондоо холбоотой. Тэгээ Монгол ч гэсэн жижигхэн орн болохоор ер нь бол нэлээд неоколониал байдалд байж ирсэн тий. Өмнө нь болохоор нөгөө манжийн засаглалын үед дараа нь болохоор нөгөө одоо Оросын тойжүүлээ зөвлөлт холбоот улс тий зөвлөлт холбоот улсын одоо ноёр холдоор тэгээд тэр 90-ад оноос хойш болохоор нэлээд одоо барууны орнууд ялангуяа Америк тий гэдэг Америкээс гадна бас бусад нөгөө барууны болон одоо баян орнуудын нөлөөнд ор ингээд явж одоо ч гэсэн хിവэр байгаад байгаа шүү дээ тий. Тэгэхээр юу хийм бидний одоо энэ яриад байгаа хөдөлгөөн гэж яагаад яриад байгаа гэхлээр ялангуяа эмэгтэйчүүдийн хөдөлгөөн төр жишээ авъя. Эмэгтэйчүүдийн хөдөлгөөн төр жишээ авахад улсууд эмэгтэйчүүдийн л төлөө хөдөлгөөн гэж нэгдүгürt ойлгодог. Дээрэс нь зөвхөн эмэгтэйчүүдийн хийх ажил гэж ойлгодог. Дээрэс нь эмэгтэйчүүдийн гэхлээр чухал биш гэж боддог. Тэ? Тэгээд энэ эмэгтэйчүүдийн эрх гэдэг юмд бусад одоо яриад байгаа эдийн засгийн шударга ёс. Тэ одоо манад болохоор энэ уур амьсгалтай холбоотой тэгээд уул уурхайн үйл ажиллагаатай холбоотой эсвэл одоо юу гэдэг энэ дэд бүтэц тавьж гин гээд тэ байгаль орчноос сүйтгэж байгаа манайх маш их эмзэг экологтой орн тэ. Тэгэхээр чинь одоо энэ байгаль орчны асуудал тэ шударга ёс, экологийн шударга ёс. Тэгээд энэ нөгөө анги давхаргын асуудал эдийн засгийн шударгаас нийгмийн эдийн засгийн шударгаас улс төрийн тогтолцоо байна энэ олон намын тогтолцоо сонгуулийн тогтолцоо гэх мэт энэ бүх асуудалтайгаа нэгт уялдаа холбоотой. Тэгээд соёлын хувьд болохоор эцгийн эрхт ёс ноёрхсон ерөнхийдөө бол хിവэр. Тэр нь юу гэж эцгийн эрхт ёс гэдэг нь юу юм бэ гэх юм бол зүгээр зан заншлын түвшний зүйл биш.
тэ сэтгэхүйтэй холбоотой, тэгээ өдөр тутмын амьдрал, тэгээ соёл практиктэй холбоотой, тэгээ дээрэс нь мэдээж ирэх зоолог онолтой холбоотой юм. Ер нь бол эрэгтэйчүүдийг дээш нь тавьдаг. Эмэгтэйчүүдийг болох тэрэ доош нь тавьдаг. Одоо дутуу үнэлдэг, сул дорой гэж үздэг. Тэгэд нэг хүн надад хэлж ирсэн нэг жишээ нь эмэгтэйчүүд сайн номер 2 байхад бол би дэмжнэ гэж байгаа юм. Тэр нас давтар эрэгтэй хүн. Хизэж номер 1 байж болохгүй. Тэгэхээр чинь эрэгтэй хүн заавал дээр доор нь эмэгтэйчүүд туслах үүрэг гүйцэтгэж явах ёстой гэсэн энэ сэтгэхүй гүн гүнзгий суудсан хിവэрэ байгаа шүү дээ. Тэгээ улсууд болохоор эцгийн эрэгтэй ус гэж байхгүй, орчин үед байхгүй гэж боддог тийм. Ам бүхтэй оршиж байна. Одоо гэр бүлийн хүчирхийлэл яагаад байгаа юм те эмэгтэйчүүд эсрэг гендер суурилсан хүчирхийлэл яагаад байгаа юм тэгэхээр энэ эмэгтэйчүүдийн хөдөлгөөн бол мэдээж хэрэг энэ эцгийн эрэгтэй ясанд суурилсан эрх мэдлийн тогтолцоог хэм хэмжээг халахын төлөө явж байгаа. Гэхдээ энэ тогтолцоо чи эргээд те улс төр эдийн засаг тэгээ бусад одоо юу бэдэм бүх нөгөө тогтолцоонуудтайгаа уялдаатай байгаа учраас нэг хүн энийг хийж чадахгүй, нэг байгууллага энийг хийж чадахгүй, тэр байтугай нэг улс энийг хийж чадахгүй. Тэгэхээр маш олон хүн те маш олон байгууллага тэгээд олон улсын түвшинд, бүс нутгийн түвшинд ингээд хоорондоо бас холбоотой байж ээж нэгэн талын чинь нэг хорвоо ертөнцид амьдарч байгаа те болохоор олуула хөдөлж ээж энэ одоо хүчтэй ам бүхтэй маш хортой тогтолцоонуудыг бид нар мэрэх гэдэг шүү дээ. Яг үндэ бол мэрээд те одоо сүрийн жоохон ганхуулаад оронд нь өөр нэг айтаах юм барих гээд. Тийм учраас л хөдөлгөөн гэдээ бид нар яриад байгаа. Одоо ингээл яг таны яриг сонсож байхад юу бодож байна вэ гэхээр бид нэр эхлээл яг ингээд үндсэндээ бол бид нар нийгмийн сайхан амьдралын төлөө хүн болгон сайхан амьдрахын төлөө л одоо ингээд яваад энэ шүү дээ те. За тэр маань хамгийн эхлээд одоо үндсний тусгаар тогтнолын төлөө байсан байх нь байна. За бид нар тусгаар тогтнолоо олоод авчлаа. За тэрний дараа бид нар шудрах ёсны төлөө, за ижил тэнцүү байхын төлөө ингээ явсан байна те. Ижил тэнцүү байна гэхээр яг адилхан байна гэсэн үг биш. Гэтэ бид нар эрхийн хувьд те амьдарч байгаа орчны хувьд бид нар тэгш эрхийн төлөө л нөгөө нэг эмэгтэйчүүд маань, эрэгтэйчүүд маань яг нийгмийн хүүс ялгарлаггүйгээр ингээд яваал ээж. Гэтэ одоо хүмүүсээс түрүүний таны яриан дээрс би нэг зүйлийг дахиад асуумаар байна л да. Магадгүй та тавтаад ярих байх гэж бодож байна. Нэг тавтаж ярих нэг өнцөгчөнч болж магадгүй гэж бодоод байна. Үгүй гүүштэй бид нэр ахаал те бид нэр ижил тэнцүү яваад байгаа штэ. Эмэгтэйчүүдийг хар Монголын эмэгтэйчүүдийг харал та. Асуудал байхгүй гэдэг. Тэгвэл яагаад бид нэр ингээд асуудал ямар зүйлийг бид нэр асуудал гэж хараад байна? Ямар зүйлийг бид нэр асуудал биш гэж хараад байна вэ? Энд дээр та юу гэж бодож байна? Тийм би харин одоо энэ подкастт орох одоо юу гэх юм юу яривал зүгээр ингээд асуултуудад чи харчаад дотроо ингээд бодож байхдаа ер нь бол нэг юм одоо англиар бол бид нар myth busting гэж ярьдаг те. Айгүй их тийм домог гэж байгаа юм л да англи дээр myth те. Домог нь болохоор үнний хувтаач байж болно, үгүйч байж болно, шал худлаа юм байж болно те. Тэгэхээр энэ нөгөө эмэгтэйчүүдийн хөдөлгөөн болон феминизм гэхэлэр зөндөө олон хүмүүс айгүй дургу те. Бүр барууны гэж яриад байдаг. Тэгэхээр феминист хөдөлгөөний талаар маш их тийм худал домгууд зөндөө их байдаг те. Тэдний нэг нь юу вэ гэх юм бол одоо монголчуудын маш их хэлэх дуртай нь Монгол гендерийн асуудал байхгүй эмэгтэйчүүд харин ч бүр айгүй эрх мэдэлтэй бүр дагуу эрхтэй болцсон. Тэ одоо Монголд эсэргээр эрхтэйчүүдийн асуудал гарч ирж байна гэж яриад байгаа юм. Тэгээд нэгдүгээрт эмэгтэйчүүдийн асуудал байхгүй юм бол ягаад парламентод эмэгтэйчүүд ийм цөөнхөн байгаа юм? Эмэгтэйчүүдийн асуудал байхгүй юм бол яагаад гэр бүлийн хүчирхийлэл те ийм өндөр байгаад байгаа юм? Яагаад хүчингийн эргүүд гараад байгаа юм? Тэ тэгээд эмэгтэйчүүд айгүй мундаг өндөр боловсралтай болоод байна. Тэгсэн мөртлөө яагаад их сургууль, дээд сургуулаа төгсчөөд адилхан ажил эрхлэхгүй байгаа юм? Яагаад эмэгтэйчүүд бага цалинтай салбарт төвлөрөөд байгаа юм? Тэ яагаад одоо ингээд альва нэгэн байгууллага ихэнх салбаруудад дээгүүр албан тушаалд ирэхлээр эрэгтэйчүүд тэгээд доошоо болохлээр эмэгтэйчүүд яагаад үнэхээр эмэгтэйчүүдийн асуудал байхгүй байгаа юм уу тэ өрх толгойлсон гэж яриад байдаг ганц бие тэ одоо гэр бүлээ авч явж байгаа эмэгтэйчүүдийн тоо яагаад эрэгтэйчүүдийн илүү байгаа юм яагаад энэ бүлгийн дунд ядуурлын түвшин
ганц би одоо аав нарын тэ өрхийн одоо төвшөнтэй харьцуулахад ядуур л илүү байгаа юм. Яагаад эмэгтэйчүүд бүр хамгийн их одоо ажил хөдөлмөр цаг их авдаг альбан бус салбарт тэ бичил аж ахуй эрхлээд тэ баг орлоготой өдрөөс өдөрт ингэж амьдраад байгаа илүү болноор бизнес томрох тусам нөгөө эрхтэй чүүд илүү эзэн суугаад байна шүү дээ тэ гэх мэт. Тэгээ өмчийн бүртгэл одоо нэгэнт л бид нар капиталист нийгэмд те одоо хөрөнгөтний нийгэмд бид нар ороод ирчихсэн гэсэн үг шүү дээ. Тэрийг бас монголчууд дутуу ойлгоод яваад тах шиг байгаа юм те. Хувийн одоо өмчөнд тулгуурласан нийгэм. Тэнгүүтээ өмчийн бүртгэл чухал байна те. Би өмчтэй байна уу үгүй юу гэдэг чинь би санхүүгийн баталгаатай байх уу үгүй юу гэдэг. Гэтэл та нар хараараа судалгаагаар эмэгтэйчүүдийн өмчлөх одоо эрх нь бол хамаагүй бага. Хамт амьдарч байгаа байр, хамт эзэмшиж байгаа одоо юу гэдэг газар байд юм уу, одоо томоохон техник байд юм уу гэх юм бол нөхрийн нэр дээр бүртгэгдсэн байдаг ч юм уу. Тэгээ бизнесүүд ч гэсэн ялгаагүй байгаа. Тэнгүүд одоо бид нар тэгвэл энэ асуудлууд байгаад байгаа юм бол асуудлыг бид нар нэг хүний асуудал биш те, хоёр хүний асуудал биш, энэ маань нийгмийн асуудал, зөвхөн нэг улс орны асуудал биш. Улс орны асуудал гэхээс илүү бид нөгөө асуудлаа тогтолцоогоор нь харах хэрэгтэй гэдэг байгаа шүү дээ. Яг энэ яг саяны таны хэлсэн асуудлуудаар бид нар ямар өнцгөөс нь яаж хэрхэн ямар гаргалгаатаагаар шийдлийг бий болгох вэ? Тэгэхээр бидний орчин үед ялангуяа тэ баримталж байгаа бодлого гэхүү тэгээд түн шинжилгээний үнцэг тэ харах үнцэг болохоор англи дээр intersectional тэгээд өшөө би бол дээрэс нь decolonial тэгээд post communist feminist analysis гэж байгаа. Тэгээд энэ нь юу гэсэн утгатай юм бэ гэх юм бол intersectional гэдэг нь болохоор бид нар яг огтлцооны гэж орчуулж байна л да. Огтлцооны феминизм гэхлээрээ түрүү миний ярьсан те патриархат гэдэг тогтолцоо эцгийн эрхт осон суурилсан эрх мэдлийн тэгш бус энэ тогтолцоо те ухтаа хүчирхийллийн шинжтэй юм тогтолцоо байгаа штэ. Тэгээд дээрэс нь одоо энэ яг үүнтэй бол неолиберал капиталист тогтолцоо эдийн засгийн мүлжлэгэл суурилсан тэ тэгш бус шудраг бус ийм тогтолцоо. За тэнгуүтээ одоо улс төрийн манайх бол ерөнхийдөө либерал арчлалын загварыг авчихсан тэ. Тэгээ энэ нь болохоор бас тийм тэг мажоритар тогтолцоотой яг сүүл рүүгээ бас тийм пропорционал элементүүд оруулсан ч гэсэн энэ нь бол бас нэлээд эргэд харах шаардлагатай ийм тогтолцоо байгаа байхгүй юу. За тэгээд өөр бас янз бүрийн ингээд нөгөө тогтолцоо тэгээд би түрүү хэлсэн неоколониал тогтолцоос яваад шүү дээ дэлхийд дахинд гэх мэт. Тэгэхээр энэ бүх тогтолцоонууд чинь хоорондоо уялдаатай нэгдүгээрт тэгэхээр ингэж огтлцуулж бид нар дүн шинжилгээ хийх ёстой гэсэн үг байхгүй. Энэ нь юу гэсэн үг вэ гэх юм бол тодорхой асуудал дээр аваад үзэх юм бол жишээ нь эмэгтэйчүүдийн нөхөн өрчхүн эрхтэй холбоотой тий одоо жирэмсний тэгээд одоо төрөхөд төрсний дараах гих мэтийн эрүүл мэндийн үйлчилгээ дээр бид нар аваад үзье л та тий. Тэгэхээр чин бид нар эмэгтэйчүүдийн асуудал уу эмэгтэйчүүдийн асуудал. Гэхдээ нийт эмэгтэйчүүд гэж бид нар зөвхөн гендер тий. Одоо зөвхөн гендерийн өнцгөөс бид нар судалгаа хийх юм бол ерөөсөө ойлгохтой дүн шинжилгээ хийж чадахгүй. Яг тэгвэл судалгаа аваад үзэх юм бол анх төрж байгаа залуу эмэгтэйчүүдийн дунд жирэмсний хүндрэл, төрхийн хүндрэл илүү юм гэж байгаа байхгүй юу? Тэ орлого багтай эмэгтэйчүүдэд энэ эрүүл мэндийн үйлчилгээ бол бас тийм сайнгүй байгаад байна. Тэ одоо би өөрийнхөө нүдээр дүүгээ төрөхөд одоо манай энэ төрх эмнэлгийн нэгэн дээр нь тэ томоохон эмнэлэг дээр ингээд очиод байж хахад нэг ядууфтар харвас тэ тэгээд одоо гэр орноос нь эргэх хүн байхгүй ядууфтар эмэгтэй нэлээд хүнд биетэй хэвтэж байгаа байхгүй юу одоо тэр төрсний дараах эмэгтэйчүүдэд ингээд үйлчлдэг тасагт те ингээд ор хүрлцэхгүй тэр эмэгтэйг биш тэ хүчээр эмнэлгээс гаргасан өөр хүн хэвтүүлэх гэдэг арай нэг гайгүй амьдралтай те одоо цаана манайх чинь бас ингээд нөгөө болиолшигтэй гэж ярьдаг төрөхөд хүртэл болиолшиг хэрэгтэй мөнгө хэрэгтэй болцсон юм нэг юм байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар бол зөвхөн эмэгтэйчүүд гэдээ харахаар тийм нарийн бодлого явуулж чадахгүй тодорхой асуудлыг гаргаж ирч чадахгүй тэгээд гайгүй ингээд аж амьдралтай гайгүй орлоготой айлын тэгээд танил талтай хотны тий эмэгтэйчүүдэд ямар үйлчилгээ очиж чинь гэтэл хөгжлийн бэрхшээлтэй
залуу тэгээ магадгүй бас транс байж болно те бүр одоо хинч ойлгохгүй те транс эрэгтэйчүүдийг жишээлбэл тэгээд хөдөөний тэ за тэгээ аслагдсан бол гэх мэт. Тэгэхээр чин географийн хувьд газар зүүн хувьд байршил огтлцох хэрэгтэй болчихно тэ гендертайгаа нас тэ хиддэх төрөлтөө тэгээд эдийн засгийн статус тэгээ хотын хөдөөгийн гэдгээрээ айгүйх ялгаатай болоо явчихж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар асуудлыг гаргаж ирээ гэх юм бол зайлшгүй тэ одоо олон категорийг хамт авч гол бүгдээрингийн аавн гэх юм бол мэдээж хэрэг хэцүүлтэй. Гэхдээ нэлээд олон категорийг авч үзэх бол шаардлагатай байгаа. Тэгээ энийг огтлцооно гэж байгаа. Яагаад decolonial гэж би хэлж байгаа, anti-colonial, post-colonial гэж хэлж болно. Тэгэхээр бид нар неоколоничлалын оршин тогтнож ирсэн гэдгийг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй байгаа байхгүй юу? Яагаад неоколоничлал гэж байгаа гэх юм бол шууд колоничлол байхгүй. Монголд бол байгаагүй. Манжийн үед хүртэл яг үүндээ бид нар колони байсан гэж хэлэхэд бол учир дутагдaltaй дагаар орсон. Гэхдээ судлаачдын хэлж байгаагаар болохоор яг одоо нөгөө монголчуудын тогтолцоо шүү дээ. Одоо нөгөө Чингис хаанаас улбалж ирсэн тогтолцоо яг тэрүүн шигээ. Тэгээ Манжин хаан ч бас нөгөө өөрийгөө Чингисийн уудам энэ төр гэж зарлж ирснийг ч хэлэхүү. Тэрнтэйгээ төстэй маягаар ингээд дагаар орсон. Яг шууд колоничлал бол гэж хэлэхэд хэцүү гэж байгаа юм. Яг хуу колоничлалын зүйл бол тэр нөгөө хар тамхины дайнуудын үеэр бол ерөнхийдөө эхэлжсэн байгаа юм. Эхэлжсэн. Гэхдээ тэгжээтэл нөгөө 1911 он болоо те хамгийн анхны одоо нөгөө тусгаар тогтнолоо. Тэгээд 1921 онд ардын хувьсгалт гэдэг ерөнхийдөө бол тэр хятадын манжийн засагч угаасаа нурчсэн те хятадын колоничлалын тэр процесс бол зогссон байж байгаа. Тэгээд яг хөө нөгөө зөвлөлт холбоот улсын нөлөөнд орвол Оросчлоо тэ одоо Европчлоо гэх мэт нөгөө соёлын колоничлалын шинж тэмдгүүд байгаа. Эдийн засгийн асуудал дээр болохоор бас тодорхой хэмжээнд одоо жишээлбэл манай аав ах хоёр хоёулаа геологчд байсан байхгүй. Тэгээ бид өнгөц сая хүмүүст ярьж ирсэн тайланга орсоор бичдэг байсан. Экспедицийн дарга нар нь орс байсан гэх мэтэн тэ. Тэгэхээр эн чинь ингээд нөгөө колони шинжтэй юмнууд байгаа. Гэхдээ албан ёсоор бол үгүй тэ 1961 онд нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн болсон Орос хятадын дэмжлэгтэйгээр тэ 11 онд тусгаар тогтнолоо зарлаа. 21 онд ардын хувьсгал орлоо гэсэн мөртөө боддоо 61 онд гэхлээр чинь бас за би оны 61 64 бас юу яаж бүдэлжээж магадгүй. Гэхдээ нэлээд яригтай асуудлаас тусгаар тогтнол гэдэг чинь. Гэхдээ л хэдий тийм байсан ч гэсэн яг Оросын колони байсан гэж бид нэр хэлэх боломжгүй тий. Тэгээд одоо ахаад 90 онд 89 90 онд бид нар ингээд жинхэнэ утгаараа Москвагаас хараат биш тусгаар тогтносон улс боллоо гэсэн чи яасан барууны орнуудын нөлөөнд ор тий. Одоо манад нэг жишээ сонгуулийн хууль. Сонгуулийн тухай хуулийг тэгээд улс төрийн намуудын тухай хуулийг Америкуудын нэлээд нөлөөнд ор. Тэгээд тэр дотроо IRI the International Republican Institute одоо Трампын намын дэрэгдэх олон улсын одоо юу гэх юм тусламжийн төрийн бус байгууллага гэж явж байгаа гэсэн мөртөө төрөөсөө санхүүжилттэй. Тэгээд бас намын үзэл баримтлаар барууны намын гэсэн үг хөрөнгөтний намын. Тэгээд тэр үзэл баримтлалаар манай энэ аюул чухал улс төрийн тогтолцооны хуулиуд хийгдчихсэн. Тэгээ өнөөдөр бид нар яагаад сонгуулийн кампанит ажлын санхүүжилтийг зохистой хэмжээнд байлгаж чадахгүй тэр мөнгийг хянаж чадахгүй байгаа. Тэгээд хязгаар тогтоож чадахгүй гайхаад байх юм байхгүй Тэгэхээр чинь үнэхээр тусгаар тогтносон орн үгүй юу? Тэгээд тийм учраас шууд колони биш ч гэсэн неоколоничлалын ийм юунууд шинж байгаа гэдгээ бид нар ухамсарлаад энийгээ дүн шинжилгээндээ суулгаж авах хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Тэгээд цаана пост социалист гэдэг нь үлдсэн тийм. Бид нар пост социалист улс. Бид нарыг 90-ад оны ихээр олон улсын байгууллагууд Монголыг хаашаа ихэ мэдэхгүйсэн байхгүй. Яагад гэвэл нөгөө хоёр дахьч тэр чинь одоо second world гэж ярьдаг байсан. Тэр чинь монголоор одоо юу вэ те? Капиталист гэдэг нэг орнууд байна. Тэгээ барууны гэж бид нар хэлээд байдаг. Зөвхөн барууны одоо Япон солонгос тий капиталист гэдэг орнууд тэнгүүд болохоор социалист гэдэг нөгөө тэнгүүтээ юу гурав дахь нь болохоор ингээд тийм холимогдуу ч юм уу тий юу third world ч ууг нь бол non aligned гэд
капиталист замын ч хөөхгүй, социалист замын ч хөөхгүй бид нар дундуур нь явна гэжсэн орнууд яванда 3 дахьч орнууд болонгуудаа ингээд нэг ядуу орнууд гэсэн ойлголттой болчихсон тий. Бид нар болохоор тэр нэг 2 дахьч ертөнцийн орн байжгаад тэнгууд тэр нөгөө 3 дахьч ертөнцийн орнуудтай харьцуулахад бол тодорхой хэмжээний нийгэм эдийн засгийн хөгжилд нийтээрээ тий зөвхөн одоо тэр элит нь биш нийтээрээ тодорхой хэмжээний түвшинд хүрчихсэн нэлээд өндөр боловсралтай улсууд тий тэгээд нийгмийн нэлээд олон асуудлуудыг шийдчихсэн тийм улс байжгаад одоо энэ коммунист блок задарсан чинь нөгөө барууны болон олон улсын хөгжлийн агентлагууд нь Монголыг яахаа мэдхээ болчихсон. Тэгээд яасан гэхлээр дийлэнх нь Аз номхон талаар бид нарыг хуваарлчихсан. Ааха. Тэ? Тий. Гэтэл та нар одоо ингээд Төв Азийг харалтаа станууд гэж ярьдаг те. Төв Азууд чинь болохоор энэ Аз номхон талаар бол нэгтаршаагүй те. Илүү Европ руугаа байхгүй юу. За тэгээд бусад сууц орнууд бол мэдээж ярих те. Нөгөө цаашаа тэр нөгөө зүүн Европ, Төв Европ энэ төр бол Төв Европ бол угаасаа нөгөө баруун Европтойгоо нийлээд энэ төргээд айгүй Монгол ганцаараа 3 дахь орнуудтай хамт ингээд явж байгаа тий. Тэгээд бид нар 90-ад оны ихэр чинь анх ингээд нөгөө бид нар явуулна шүү дээ. Одоо хөгжүүлэх гэж байгаа байхгүй юу бид нарыг. Тэгэл Таиланд руу юм уу одоо хаашаа юм тий. Тэр нөгөө юу эмэгтэйчүүдийн тэгээд хүний эрхтэй холбоотой янз бүрийн асуудал хурал мурал бид нар ингээд явна. Тэгээд ерөөсөө ярьж байгаа юмд бид нар ойлгохгүй. Яг бол бидний бодит амьдрал айгүй өөр. Одоо жишээлбэл эмэгтэй хүүхдүүдэд дутуу хоололдог гэсэн юм яриад, эмэгтэй хүүхдүүдэд сургуульд явуулдаггүй гэсэн юм яриад тий. Өвлөх хэрэг адилхан биш энэ төр гэж яриад байсан байхгүй юу. Тэгээ 90-ад онд тэгээ бид нар бүр гайхаад тэгээд монголчуудад өвлөх асуудал чухал байгаагүй. Яг бол хувийн эмч гэж нэг байгаагүй. Тий. Одоо энэ айгүй чухал болдоод одоо энэ асуудал гарч ирж байна шүү дээ. Тий. Адилхан эрэгтэй эмэгтэй хүүхдтэй айл хүүдээ юм үлдээж байна. Охиндоо биш гэх мэт одоо дүнгэж ингээд манай найзуудын дунд тийм асуудал гарч ирж байна. Тэгэхээр чин хар энэ нөгөө капиталист нийгэм чин зөндөө олон ямиг ингэж нөгөө гажуудуулж байгаа. Бид нар болохоор овоо гайгүй явж исэн цаашаа өшөө ахиад тэр суурин дээрээ цаашаа ингээд нэлээд тэгшэрхийг хадгалаад, тэгш байдлыг хадгалаад хөгжөөд явах боломжтой байсан чинь нөгөө 3 дахь орнуудын тэгшвэс байдлын юу төвшөнд юу н очижчихсан байж байгаа байхгүй өнөөдөр. Тэгэхээр зарим талаар болохоор маш их том ухралтууд бий болчихсон тийм. Тэгэхээр гэхдээ пост социалист гэдэг нь айгүй онцлог. Тэгээд энэ Аз номхон талаад бид нарыг ойлгодог нэг ч хүн байхгүй. Тэ? Яг бол бид нар ганцаараа пост социалист харахад бид нар ингээд Аз тийм. Тэгээд ингээд бидний царайг хараад нөгөө газрын зураг хараад ингээд Аз номхон талаар хуваарлцсан. Гэхдээ нөгөө талаас бол бас айгүй чухал. Яг бол энэ хуучин колони байсан орнуудын тэр нөгөө деколониал сэтгэлгээ, шүүмж тэ бас чухал. Тэндээс нь бид нар бас ингээд суралцаад тэгээд нөгөө ардын одоо энгийн тэ тэгээд одоо ялгуурлан гадуурхагдсан тэр одоо бүлгүүдийг яаж хамтдах уу, яаж хөгжүүлэх үү, яаж тэдний одоо хамтын хүч гэж бид нар ярьдаг collective power. Хамтын хүч гэдэг юмыг тэгээд санааны нэгдлийг бид нар яаж бий болох уу гэдгийг бол Аз номхон талаагаас илүү суралцж байгаа. Хэрвээ бид нар Европ руу илүү явцсан бол тэр ойлголтыг бол авахгүй л ах байсан баг л та. Хүн төрөлхтөн гэдэг бол аливаа нийгэм хувьсан өөрчлөлтийн хэрээр бид нар өөрчлөгдөж байна те. За энэ хугацаанд бид нар бас феминизм гэдэг зүйлийг олж авсан. Тэгвэл феминизм гэж яг юу хэлээд байгаа юм? Бид нар юу гэж ойлгох юм? Тэгээ феминизм гэж үг нэлээд хүмүүсийн уурыг хүргэдэг, зэвүү хүргэдэг, айц төгшөөр одоо үүсгдэг гэх юм уу нэг тийм үг болчиход байгаа те. Одоо англиар бол provocative гэж хэлнэ. Тэгээд энийг яагаад ингэж юм гэхлээр тэгээд бас нэг сонирхолтой нь шүү дээ. Бид нар зөвхөн одоо оюун ухааны төвшөнд биш. Одоо энэ сэтгэл хөдлөлийн эмоционалны төвшөнд хүмүүс айгүй их реакцлдаг те энэ үгэнд. Феминизм гэхлээр л бүр нэг уурлал бараг босоод ирнэ. Тэгээд нэг жишээ гэхэд дээр үед 90-ад онд нэг эрэгтэй нэлээд боловсралтай нэлээд одоо манайхаар бол юм үзэж тэ харсан энэгээр тэнгээр явсан өндөр боловсралтай эрэгтэй хүн надаас тэгж асууж исэн чи феминист юм уу гэд. Би тэр үед нь болохоор феминизм гэдгийг
бодоод тунгаагаад яг бол шууд ингээд би феминист гэж хэлэх бол утгагүй байхгүй юу. Тэгээ ялангуяа тэр үг чи одоо 90-ад онд Монголд нэг их ашиглаж байгаа үг байгаа юм чи. Тэгээд надаас өмнө нь нэг Америкууд тэгж асуудаг байсан. Чи феминист үү гэд. Тэгтэн би болохоор би өөрийгөө шууд феминист гэж хэлэхгүй. Яг гэвэл би одоохондоо феминист гэж яг юу хэлээд байгааг мэдэхгүй. Тэгэхэд нэг Америк эмэгтэй тэгжсэн феминист гэдэг бол эрэгтэйчүүд эмэгтэйчүүд тэгш хэрэгтэй байх ёстой гэсэн санаа гэд. Хэрвээ тэгж феминизмыг тодорхойлох юм бол би өөрийгөө феминист гэж хэлнэ. Гэхдээ би өөрөө судалж ээж өөрийгөө феминист гэж хэлэхгүй юу. Зөвхөн нэг хүний үгээр феминизм юм байна гэд би явахгүй штэ. Тэгээд тэр монгол эрэгтэй надаас асуухад бол би нилээ ингээд үздсэн, уншицсан, дотроо тунгаацсан. Тэгээд за миний үзэл бол үнэхээр феминист үзэл юм байна гэдгээ бол би тогтоочихсан байсан. Тэгээд тийм учраас би шууд би феминист гэсэн чи ямар заваа юм гэсэн миний өдөөс. Тэгээд бүр тэгж өндөр боловсралтай хүн одоо ардчил иргэний нийгэм хүний эрх энтрийг дэмждэг одоо дэвшилтэд үзэлтэй тийм үү? Арчилсан үзэлтэй эрхтэй хүн тэгж хэлж гин гэдэг чинь феминизмын талаар хүмүүсийн ойлголт бол маш муу юм гэсэн үг. Үнэндээ бол. Тэгээд эмэгтэйчүүдийн эрх гендерийн тэгшэр гэхлээр одоо хэд баруунжсан гэх улсууд яриа та хэрвээ та тэгж ярьж байгаа бол та ерөөсөө юм үзээгүй судлаагүй феминизмыг ч ойлгохгүй гендерийн тэгшэрхийг ч ойлгохгүй өнөөдөр Монголынхаа нийгмийг ойлгохгүй байх гэсэн үг. Тэгэл бодчих тэгэхээр тэрний чинь цаана яагаад феминист гэж үгийг бид нар ашиглаад байгаа яагаад феминизм гэж үгийг бид нар ашиглаад байгаа гэхлээр энэ манай амьдарч байгаа энэ нийгэм дийлэнх улс оронд гэхдээ бүх одоо ингээд нийгмийн бүлгүүдийн дунд гэж бол бас хэлэхгүй. Ер нь бол одоо патриархат гэж хэлээд байгаа бид нар эцгийн эрхт ёсонд суурилсан эрх мэдлийн тэгш ус шудраг ус тогтолцоо байна. Бид нэр ийм тогтолцоонд амьдарч байна. Энэ тогтолцоо нь болохоор нэг нүр царайтай биш. Цаг үеийн одоо урсгалаар бол өөрчлөгдөж яадаг. Зарим тал нь суларж яадаг, зарим тал нь одоо харинч улам ингээд гажаад бэхжээд явж яадаг. Гэхдээ ухтаа хүн төрлөختнийг хоёр хайрцагт хувааччихна тийм үү? Нэг нь эрэгтэй, нэг нь эмэгтэй. Тэгэл болоо. Ерөөсө хоёр хүн хүүс байна гэж хэлж гин бид нарт. Тэнгүүтээ энэ хоёр хүүс чинь бүр аюу тодорхой ингээд дундуура зааг ялгаатай. Ийм шинжээр эмэгтэйг нь ихэвчлэн одоо тэр нөхөрчхөөд бэлгийн одоо биологийн шинжээр энэ нь болохоор эрэгтэй гинэ гэд. Гэтэл өнөөдөр бид нар мэдчихэж штэ. Яг үндэ бол хоёр хайрцагт хуваагдахгүй мань хүн төрлөختөн. Олон хүүс байгаа юм байна, олон гендер байгаа юм байна. Тэгээд дээрэс нь хоёр хайрцагт хүмүүсийг хуваангуудаа эрэгтэй нь ийм байх ёстой. Ийм байдаг. Ийм байх ёстой гэд номлолчж байгаа. Тэгээ энийг бол тэр social construction гэж байгаа. Gender бол social construction нийгмийн бүтээлт. Угаасаа тийм биш. Ухтаа тийм биш. Гэхдээ тийм юм шиг биднэрт ойлгуулад, харагдуулаад бодит амьдрал тэр санаа биш үү? Одоо эрэгтэй хүн ийм байх ёстой, ийм байдаг. Эмэгтэй хүн ийм байх ёстой, ийм байдаг гэдэг санаа. Энэ бол зүгээр санаа. Аюу хүчтэй санаа. Тэгээ бодит амьдрал хоёр ингээд зөрчилдөө даахад хүртэл хүмүүс бодит тэмийг бодитоор нь харахгүйгээр нөгөө изолог нөгөө санаа гараал ингээл хараал яваад байдаг нэг ийм юу тогтолцоо байна тэгэнгүүтээ нөгөө бидний яриад байгаа гендер стереотип эмэгтэйчүүд ингээд нөгөө юу лээ урт үстэй богино ухаантай гэдэг. Одоо тэгэхээр чинь миний ухаан бол ус маань урт болох тусам би улам тэнгэрж ин гэсэн үг үү? Тэгээд одоо бодоод үзэхэд уг нь эрэгтэйчүүд ч гэсэн гизэгтэй байсан шүү дээ зөвхөн Монгол эрэгтэйчүүд ч одоо ер нь бол нэлээд олон оронд эрэгтэйчүүд бас их урт үстэй байсан. Тэгэхээр ингээд харшлаад байгаа үстэй тэгсэн мөртлөө л одоо эмэгтэйчүүдийн бодол тулах тойрсон гээл гэтэл өнөөдөр ингээд бид нар улс төрөөр харах юм бол эрэгтэйчүүдийн бодол нь тулах тойрсон биш байгаад манай улс ийм янзтай байгаад байна уу Үнэхээр тэр одоо засгийн эрхийг хамаг одоо эдийн засаг улс төр соёлын эрх мэдлийг эрэгтэйчүүд л авч явлаа штэ. Тэгээд тэд нар одоо их тийм нийгмийн гэсэн санаатай ингээд тогтолцооны түвшинд сэтгэдэг холын ухаантай учраас өнөөдөр Монгол улс ийм царайтай явж байна уу гэх мэт ингээд нөгөө бодож байгаа нөгөө тэр
эцгийн эрэгтэй осны тэр нөө үзэл санаа чинь зөвхөн эрэгтэйчүүдээ эмэгтэйчүүд доошо биш. Угаасаа тэр хоёрхан хүүс байдаг. Тэ энэ хүүс нь энэ гендер нэм, тэр хүүс нь нэм гендер нь тийм учраас одоо эмэгтэйчүүд гэртээ суугаад ингээд хүүхэд гаргаад одоо юу гэдэг хариулын тавхтаа төрдөг юм шиг тэ галтгаан байх ёстой гэдэг ч юм уу тийм үзэл санаа яваад байна шүү дээ. Тэгээд тэрнээс тэгэж ярьж ярьчаад тэнгүүтээ одоо эрэгтэйчүүд нь дээш эмэгтэйчүүд нь доош хоорондоо юм нөө холбоотой бүхэл бүтэн идеологийн тогтолцоо. Энэ идеологийн тогтолцоо чинь цаана материалыг тогтолцоо. Тэ түрүү би ярьжсэн өмчийн хуваарлалт дээр аваад үзэхэд нийгэмд эзэлж байгаа байр суурь тэ ялгаатай байна. Гэх мэтэн. Тэгээд тэгэхээр феминизм юу гэж хэлээд байна гэхээр ийм тогтолцоо байна шүү. Ийм идеолог байна шүү. Тэгэхээр энэ идеолог, энэ тогтолцоог, энэ эрх мэдлийн тогтолцоог задлахгүйгээр бид нар сайхан амьдрахгүй хинэнч. Тэг хинэж сайхан амьдрахгүй ялангуяа эмэгтэйчүүдэд хордог гэхдээ зөвхөн эмэгтэйчүүдэд биш. Тэгэхээр ерөөсөө сайхан нийгмийг байгуулдаг гэх юм бол та феминист байх ёстой. Гэхдээ феминизм дотроо нэг янз биш. Тэгээ одоо жишээлбэл түрүү би ярьжсэн decolonial feminism гэж байна те post socialist feminism гэж байна. Тэгэхээр decolonial intersectional feminism-ийн үүднээс болохоор нэг жишээ одоо Америкийн цагаан арьстай дундаж буюу одоо дээгүр давхаргын эмэгтэйчүүдийн феминизм бидний феминизмаас өөр. Яг гэвэл тэр феминизм бол ихэвчлэн одоо давуу эрхтэй дэлхийд зөвхөн улс дотроо биш улс дотроо төдийгүй дэлхийд тэ давуу эрх привилегтэй гэж байна тэ давуу эрх эдэлж байгаа эмэгтэйчүүдийн хүсэл сонирхлыг л илэрхийлнэ шүү дээ. Тэгэхээр тэдний хүсэл сонирхол юу ах вэ гэх юм бол давуу эрх эдэлж байгаа нөгөө баян цагаан одоо тэ эрэгтэйчүүдтэй энэ зэрэгцээ очих гэдэг шүү дээ. Тэгэхээр тэр эрэгтэйчүүдтэй энэ зэрэгцээ очих юм бол тэдний хувьд тэгшэрх нь хангалтчих гээд байгаа юм шиг. Гэтэл тэр тэгшэрх тэдний бодож байгаа тэгшэрх чинь мүлжлэгэнтэй эртээ анги давхаргын тэгээд нөгөө расист тэгшүүс тогтолцооны тэгээ одоо энэ нөгөө 3 дахь орны эмэгтэйчүүдийн энэ одоо тэгшэрхийг уландаа гიშгсэн тэ энэ тогтолцоогоо хадгалж иж тэд нар тэр эрэгтэйчүүдэд зэрэгцэж очих байхгүй. Тэгэхээр бидний хувьд болохоор бидний бодож байгаа феминизм бол тэр нөө эдийн засгийн дэлхийд бас одоо энэ неоколониалын тогтолцоог задлж ээж тэ энэ хувийн өмчөд суурилсан хөдөлмөрийн мүлжлэг тэгээ байгалийн тэ одоо байглаа ингэж сүтгэж мүлжиж ирээдүгөө харахгүйгээр богино ухаантай явж байгаа энэ ашиг хөөсөн шудраг ус хүнлэг бус эдийн засгийн тогтолцоо тэгээд одоо манай Монголын хувьд бол хот хөдөөгийн ялгаа айхтар бүтцийн тэшүүс байдалтай байгаа штэ. Социализмын үед ч байсан тэр нь гүнзгийрсэн. Социализмын үед хөдөөд бас тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт хийдэг байсан. Тэнд тэр үйлчилгээний тогтолцоонуудыг байлгадаг байсан. Одоо сүүл рүү болохоор нөгөө неолиберал бодлогын үр дүнд болохоор тэр нь алдагдчихсан. Тэгээд тэшүүс байдал нэмэгдчихсэн. Тэм ч учраас ингээд хөдөөгөөстэй хот руу дайж байгаа хөдөлгөөн инээтергээд тэгэхээр энэ хот хөдөөгийн тэшүүс байдлын ялгааг арилгах гээд энэ том тогтолцооны асуудлууд чинь хоорондоо уялдаа холбоотой байхгүй юу. Тэгэхээр энэ феминизмын үүднээс болохоор эмэгтэйчүүдийн асуудал, хүний эрхийн асуудал, арчлалын асуудал, одоо хөдөлмөрийн хөдөлмөр хамгааллын асуудал, байгаль орчин хамгааллын асуудал гэдэг юм уу те. Энэ бүх юмнуудтай холбоотой байгаа байхгүй юу. Тэгэхээр феминизм маань эргээд хөдөлгөөнтэй яаж холбогдож байна вэ? Тэгэхээр бид нар феминист хөдөлгөөн за хоёр ойлголт үүтэй. Англи дээр бол бид нар хөдөлгөөн өрнүүлэх, хөдөлгөөн хөгжүүлэх гэдгийг movement building гэж ярьж байгаа юм тий. Movement building. Feminist movement building тэгээд building of a feminist movement хоёр ялгаатай. Тий. Яагаад ялгаатай гэх юм бол альва хөдөлгөөн заавал феминист гэж нэрлэгдэх шаардлагагүй. Гэхдээ бид нар юу гэж хэлдэг вэ гэх юм бол феминист зарчимд суурилсан хөдөлгөөн өрнүүлэлт. Тэ movement building based on feminist principles. Феминист гэдгээ бид түрүү хэлсэн тэ. Intersectional, decolonial, post-socialist. Яагаад заавал энэ хөдөлгөөн өрнүүлэх ажил тэгээ яагаад заавал тэр нөгөө феминист тэ зарчимд суурилсан байх ёстой вэ гэх юм бол бид нар хоорондоо нарийн түүхтэй уялдаа холбоотой томоохон маш хүчтэй нэлээд шудраг бус
тогтолцоонуудыг засах гэдэг шүү дээ. Зарим нь бүр задлах гэдэг, зарим нь бол бид нар жоохон өөрчлөх гэдэг, зарим нь ахиухан өөрчлөх гэдэг. Ер нь бол удаан хугацаанд хувьсгалын шинжтэй те өөрчлөлтийг, трансформацийг бид нар авчрахыг хүсэж байгаа. Тэгэхээр маш олон талаас маш олон янзын хүмүүс байгууллага оролцох ёстой. Оролцохдоо энэ нь яагаад хөдөлгөөн болох юм бэ гэх юм бол дүн шинжилгээний ерөнхий нэг хүрээ байх ёстой. Analytical framework. Заавал хөдөлгөөн гэхлээрээ заавал ингээл сугтчаал хамт ингээл нэг юм хийгээл адилхан юм хийгээд яваад байхгүй. Харин ч эсрэгээр маш олон янзын бүлгүүд хүмүүс өөр тактик стратегитагаар тэгээд энэ олон тогтолцоонуудын одоо олон янзын хэсгийг харж тал талаас нь мүлжих гэдэг шүү дээ тал талаас нь мэрэх гэдэг тэгэхээр жишээ нь малчтын хөдөлгөөн өрнөх ёстой. Өнөөдөр бас нэг чухал одоо хүний эрхийн одоо байгаль орчны төлөө эмэгтэйчүүдийн одоо хүүхдийн эрхийн төлөө юуны төлөө одоо тэр нөгөө нэг төлсөн авснаа нийтлэл гээд одоо тэр нөгөө төсөв дээр хяналт хийдэг ч юм уу ил тод байдлын төлөө тэр нөгөө шилэн дансны гэдэг ч юм уу зөндөө олон ингээд чухал реформ хийх байгаа ингээд бүлэг хөдөлгөөн бүтцүүд байна шүү дээ тэгээ яг хөө иргэдийн байж болно, төрийн бус байж болно, төрийн ч байж болно. Тэгэхээр эдгээр чинь хоорондоо ингээд нөх холбогдоод авах стад нэг чухал бидний баримтлагдаг зарчим бол хамгийн ялгуурлан гадуурхагдаад байгаа дуу хоолой сонсогдохгүй байгаа бүлгүүд оролцох ёстой. Тэд нар өөрсдөө төлөөлөх ёстой. Тэгэхээр тэр бүлгүүд өнөөдөр хэн байна гэх юм бол манай малчид яг үндэ дуу хоолойгүй. Тэр дотроо малчин эмэгтэйчүүд тэгээ магадгүй малчин залуус. Тэгээд дээрэс нь одоо юу тэр хотын захад амьдарч байгаа юм уу эсвэл одоо алслагдсан нутагт амьдарч байгаа юм уу тэр хүмүүсийн дуу хоолой сонсогдохгүй бас албан бус салбарын дуу хоолой сонсогдохгүй. Тэгээ одоо жишээ нэг жишээ барилга дээр маш их мүлжлэг яв. Зөвхөн барилгын салбар ш зүгээр нэг жишээ. Барилга дээр маш их мүлжлэг, хөдөлмөрийн мүлжлэг явагдаж байна. Хэн ярьж байгаа юм? Тэр мүлжүүлж байгаа одоо хар бор ажил хийж байгаа цэнхэр захтнууд гэж ярьдаг нөө одоо биеийн хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн тэр хөдөлмөрийн эрх штэ эн чинь хөдөлмөрийн эрх, хөдөлмөр хамгааллын асуудлыг өнөөдөр хэн ярьж байгаа юм? Хэн ч ярихгүй. Тэгэхээр одоо яг энэ дээр би энэ иргэний нийгмийн тогтолцоонд маш хүчтэй байх ёстой. Харамсалтай нь хүчтэй байж чадахгүй байгаа нэг салбар болохоор үйлдвэрчний эвлэл. Хөдөлмөрчдийн холбоо, хөдөлмөрчдийн, ажилчдын эрх ашигыг хамгаалсан энэ тогтолцоо өнөөдөр сул байна. Тэгэхээр бидний одоо юу гэх юм тэр нөгөө феминист үзэл санааны үүднээс бид нар зөвхөн эмэгтэйчүүдийн гэдэг нэртэй төрийн бус байгууллагуудын тухай яриаггүй. Тогтолцоогоор нь юмыг хараад хаана ямар асуудал байгаад нэгэнт бид нар хүний эрх ардчлал гендрийн тэгш эрхийг бид нар эдийн засгийн тогтолцоогоо засахгүйгээр эдийн засгийн тэгш эрх тэгээд хөдөлмөрийн нэнчээчин цаана нөгөө хөдөлмөрийн асуудал аягүй чухлаар яригдж байгаа. Тэгээд хөдөлмөрийн цаана яригдж байгаа бас нэг холбоотой юмнууд нь юу гэх юм бол үнэлгээгүй хөдөлмөрийн тэгш ус ачаал эмэгтэйчүүд дээр ирж байгаа. Тэгээд түрүү хэлсэн нөгөө өмчтэй холбоотой. Яг бол зээл авьяа өмч байхгүй гэдэг ч юм уу тэгэхээр чинь нөгөө эмэгтэйчүүдийн юу бизнес эрхлэлттэй энтертэй ингээ холбоотой болоо явчихж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ асуудлуудыг бид нар засахгүйгээр одоо яриад байгаа нөгөө эмэгтэйчүүдийн эрх чинь угаасаа шийдэгдэхгүй байхгүй. Тэгэхээр эмэгтэйчүүдийн эрх гэж наана ярьж байгаа, гендерийн тэгшэрх гэж наана ярьж байгаа юм шиг мөртлөө цаана нь болохоор томоохон бүтцийн олон ингээд нөгөө тогтолцоотой холбоотой асуудлуудыг бид нар ярьж байгаа. Тэгэхээр бидний феминизм бол энэ. Тэгэд энийг болохоор энийг яагаад бид нар зөвхөн одоо эмэгтэйчүүдийн асуудал гэх нийгэм ойлгоод авчираа. Хаана нэг газар л бид нар ингээ ойлголтуудыг өгдөө, эсвэл үйл явдал өрнөгдөө ч юм уу зөвхөн феминизм гэж ярихаар эмэгтэйчүүдийн асуудал юм шиг зөвхөн эмэгтэйчүүдтэй хамгаалаад байгаа юм шиг яриад бодоод байна. Гэтэл энэ маань яг таны сайн хэлж байгаа гүй эн чинь нийт хүний эрхийн төлөөх асуудал. Бид нар феминизм гэж ярьснаа та түрүү ярьж ирсэн. Эрчүүдийн асуудлыг орхиод тэд нэр ингээд нухчин дараад тэгээд эмэгтэйчүүд гарч ирэх гээд байгаа юм шиг яриад байна гэд. Тэгвэл энийг та ингээд дэлгэрүүлээч. Тийм
эрэгтэйчүүдийн асуудал байгаад байхад юугаа ээж эмэгтэйчүүдийн асуудал яриад байгаа юм гэсэн санаа бол айгу түгээмэл те. Тэгээд энэ бид нар юу гэх юм янз бүрээр тайлбарлаж болно. Бид нар үүштэй эрэгтэйчүүдийн асуудлаар ажилладаг байхгүй юу? Монфемнет одоо би Монфемнет үндэсний сүлжээг 2007 онд ерөнхийдөө бол над дээр ирсэн. Тэгээд бид нар 2007 оноос masculinity буюу эр гендер аналитик хэлэлцүүлэг гэж тэ дүн шинжилгээний хэлэлцүүлэг гэж өрнүүлж хэлсэн. Тэгээ яагаад гэвэл эмэгтэйчүүдийн асуудал, эрэгтэйчүүдийн асуудал за тэгээд одоо нөгөө хүйсийн болон гендерийн цүнхийн асуудал бүгд хоорондоо холбоотой. Дээрэс нь бид нар нийгмээрээ сайхан амьдрах гэдэг шүү дээ. Зөвхөн эмэгтэйчүүдийг сайхан амьдруулъя гээгүй, тэ? Тэгэхээр чи эрэгтэйчүүдээ бид нар ингээд үлдээгээд өөрсдөө ингээд дотроо ингээд нөгөө хөгжөд яваад байна гэдэг утгагүй угаасаа ойлгомжтой. Тэгээд гэхдээ энэ нөгөө эр гендрийг одоо эмэгтэйчүүд за юу яа? Түрүү би ярьжсэн патриархат гэдэг чинь ерөнхийдөө ингээд нэг хоёр хөлтэй тогтолцоо гэж бодчих, хоёр багантай, тийм үү? Тэ? Нэг нь болохоор эр гендер masculinity, патриархал masculinity нэг баг. Нөгөө баг нь болохоор patriarchal femininity байхгүй юу? Эцгийн эрхт ёсонд нийцсэн эм гендрийн одоо юу гэх юм тогтолцоо гэх юм уу байна шүү дээ, тийм ийм хоёр тогтолцоо. Тэгэхээр чин бид нар охидтой юу ярьж байна, эмэгтэйчүүдэд юу ярьж байна гэхлээр тэр нөгөө нэг патриархат шингэсэн тэр эм гендрийн хүлээсээс өөрийгөө тайлахыг тэ ярьж штэ тийм үү. Тэгэхээр чи ялгаагүй тэр нөгөө патриархат эр гендрийн хүлээсээс эрэгтэйчүүд тайлагдах хэрэгтэй байхгүй хөвгүүд тайлагдах ёстой. Тэгээд яагаад өнөөдөр эрэгтэйчүүдийн асуудал хурцаар тавигдаад байна гэхлээр ямар эрэгтэйчүүдийн асуудал гэж бид нараас асуух хэрэгтэй. Тэгээ эмэгтэйчүүд нэгэн цул биш. Одоо би бол магадгүй надад асуудал бага те. Яг гэвэл би хотод төрсөн, сэхэтний гэр бүл төрсөн, сайн сургуульд явсан те. Гэх мэтэн. Тэгэхээр чи миний одоо нийгэм эдийн засгийн статус те. Одоо гэр хороололд байгаа те. Магадгүй өнчин байсан, эсвэл одоо орлого багтаа байгаа, сайн сургуульд явж чадаагүй. Тэгээд залуудаа олон хүүхд төрүүлсэн ч юм уу. Эмэгтэй бит хоёрын нөхцөл байдал дуу хоолой өөр биш те. Тэгэхээр над руу заачаад манай Монголын эмэгтэйчүүд сайн гэн гэж хэлж болохгүй шүү дээ. Яг бол би аягүй бол цөөнх нь байгаа Монголд. Тэ? Гэтэл тэр олон асуудалтай өөр ингээд эмэгтэйчүүдийн асуудал гарч ирэхгүй байх нь шүү дээ. Хэрвээ надаар тэ над шиг илүү одоо энэ нийгэмд дагуу ир хидэлж шүү дээ. Бусад эмэгтэйчүүдтэй харьцуулбал бусад эрэгтэйчүүдтэй ч гэсэн харьцуулахад тэ юу төлөвлөж болохгүй. Тэгээ тэрүүнтэй адилхан эрэгтэйчүүдийг бид нар нөгөө телевизээр гараад байдаг тарган цатгалаа яваа эрх мэдэлтэй нийгмийн өндөр статустай эдийн засгийн тэ одоо өндөр статустай эрэгтэйчүүдийн дүрээр өстө Монголд эрэгтэйчүүд давмгаалаад гэж ярихад бол бас аюу хэцүү болчихж байгаа. Тэгээ тэнгуү тэр өндөр статустай эрэгтэйчүүд чинь одоо бараг өөрсдөө өргөдүүлэх гээд байгаа юм уу? Монголд энэ эрэгтэйчүүдийн асуудал байна гэд. Ямар эрэгтэйчүүдийн асуудал байна гэхээр жишээлбэл түрүү барилга дээр ажиллаж байгаа залуучууд байна. Тэ? Юу сургууль завсарчсан хөвгүүд байна. Аслагдсан нутагт амьдарч байгаа тэр малчин тэ? Эрэгтэйчүүд юм уу? Магадгүй хөгжлийн бэрхшээлтэй тэ? Тэгээд одоо бэлгийн цөөнхч гэдэг юм уу? Тэр нөө орлого багтаа тэгээд эдийн засгийн талбар дээр тэгшэрхээ эдэлж чадахгүй байгаа. Яг гэвэл манай эдийн засгийн тогтолцоо шудраг бус байгаа штэ. Ер нь бол нэлээд дэм дээрми монопол тэ давмгаалсан ийм тогтолцоо яаж хүмүүс шударгаар өсөлт эргэтэй ч эмэгтэй ч. Тэгээд тэгэхээр яг ингээд одоо түрүүчийн миний ярьсан нөгөө огтлолцооны дүн шинжилгээний үүднээс боловсролыг жишээлбэл аваад үзье. Боловсрал дээр Азийн хөгжлийн банк билүү, Дэлхийн банк билүү нэг 3 түвшнөр орлогын түвшнөр гендертэй огтлцуулаад нэг юм график гаргацсан байсан. Тэгээд энэ график нь бусад орнуудынхтай бас жоохон төстэй. Тэгээд тэр нь юу вэ гэх юм бол хамгийн дээд одоо орлоготой хэсгийн эрэгтэйчүүд эмэгтэйчүүдийн боловсролын тэгш бус байдал бол бараг багхгүй. Тэ эмэгтэйчүүд жоохон ахиу ээж магадгүй эрэгтэйчүүд жоохон ахиу ээж магадгүй ерөнхийдөө гайгүй тэнцвэртэй. Дундаж давхрах дээр одоо бид нар шиг хүмүүс тэр тэ ирэхлээр эмэгтэйчүүд ахиу байна. Тэ дээд боловсролтой эмэгтэйчүүдийн тоо ахиу одоо сургууль янз бүрийн түвшний тэ боловсролын яг түвшнэр нь харуул бага боловсрол дунд боловсрол. Гэтэ ерөнхийдөө бол дундаж түвшинд болохоор эмэгтэйчүүд ахиу байна. Тэ эрэгтэйчүүд арай дутуу байна тэ хоцорч байна.
хамгийн орлого багтай бүлэг дээр наваад үзэхлээр охидын сургууль засварлалтад жишээлбэл ахиу гэх мэт тий. Тэгэхээр чин бид нар ахаал те ерөнхийд нь Монголд эмэгтэйчүүд аягүй өндөр болцдог гэд яриад явж болохгүй болчихж байгаа үз. Тэгэж ярихлаар нөө хамгийн эмзэг байгаа тэ орлого багтай алсагдсан нутагт байгаа охидын асуудал шууд хаягдчих. Хинч тэрийг харахгүй асуудал байхгүй гэж үзэж байна. Тэгвэл хамгийн их нөө хамгаалал хэрэгтэй байгаа тэ охид байж болно те хүчирхийлэл төртөж магадгүй юу насны хүрээгүй байхдаа хүүхэд гаргаж магадгүй маш аюултай байгааз гэхдээ хүүхдийн асуудал байгаа юу байгаа жишээлбэл боловсрол дээр тэгээд тэрэн дээр нэг нэлээд дээр үед намайг судалгаа хийгээд өгөөч гэд би харж ирсэн. Тэгэхэд юу ажиглагдсан бэ гэх юм бол монголчуудын эцсийн эрхт ёсны нөгөө эрэгтэйчүүд хүчтэй эмэгтэйчүүд сул дорой гэсэн сэтгэлгээ өөрөө хөвгүүдэд хүн дээр тусч байгаа. Тийм учраас айлууд хэрвээ сонгох хэрэгтэй болно шүү дээ тий малтай учраас эсвэл мөнгө багтай учраас тий яг бол боловсрол үнэтэй болцсон. Юу үнгүй юм шиг мөртлөө үнэтэй болцсон шүү дээ. Өнөөдөр манай боловсролын тогтолцоо ном бичиг одоо юу гэдний хувцас хунар дээрээс нь сургуульд нь хол бол тий унаа мал инээтрээгээд тэнгүүд Монгол айлууд охидоо сул дорой гэж бодоод хамгаалахын тулд тэгээд явандаа ингээд боловсралтай болоод өөрөө өөрийгөө аваад явах чадвартай болог ямар ч хүнтэй суугаа билээ. Гэт нэг нийгмийн даатгалын те тогтолцоо шиг бодож байгаа шүү дээ. Боловсрал баталгаа те цаашдын амьдралын баталгаа. Ингээд зовлог нүддэг арх уудаг нөхөртөө суучвал өөрийгөө болон хүүхдүүдэд аваад явах чадвартай байг гэд охидынхаа боловсролд хөрөнгө оруулалт хийгээд хөвгүүдэд татаад мал дээр гаргацдаг ч юм уу эсвэл зах дээр те ажил хийлгэж байгаа байхгүй юу. Тэгэхээр эндээс маш тод томруунаар маш энгийнээр юу хүмүүс ойлгох хэрэгтэй гэх юм бол эмэгтэйчүүдийн аж байдал сайжирснаас эрэгтэйчүүдийн аж байдалд ордод байгаа юм биш. Нөгөө эцгийн эрхт ёсны сэтгэлгээ чинь эрэгтэйчүүдэд хохироогоод байна. Тэ нэг жишээ. Нөгөө жишээ болохоор жишээ нь одоо арх тамхи за магадгүй хар тамхи бас залуусын дунд тэрэн дээр би нэг судалгаа хараагүй болохоор мэдэхгүй. Ер нь бол арх тамхины хэрэглээ эрэгтэйчүүдийн дунд тэг хамаарал зөвхөн хэрэглээ биш. Тэ хамаарал бол эрэгтэйчүүдийн дунд хамаагүй илүү штэ. Дээрэс нь хүчирхийлэл ашиглах тэ альва асуудлыг хүчирхийллийн аргаар шийдвэрлэх. Тэ зөвхөн одоо гэр бүлийн хүчирхийлэл яриаггүй хоорондоо зодтолдох. Тэ эрэгтэйчүүдийн дунд хамаагүй ахиу. Тэгээ эн чинь эргээд нөгөө эрэгтэйчүүдтэй маш хортоогоор тусч байгаа байхгүй юу. Тэгээ яг тэгэхээр цаана сэтгэл зүйн асуудал байна те нийгэмшлийн асуудал байна. Тэгээ одоо нөгөө юу мэдрэмжээ те танихгүй зохистойгоор илэрхийлж чадахгүй, өдөрдөж чадахгүй те зохицуулж чадахгүй нөгөө регулируулж чадахгүй байгаа энэ төр асуудлууд чинь бид нар хөвгүүдэд яаж өсөж байгаатай холбоотой байхгүй. Бид нар хөвгүүдэд яаж өсөж байгаа чинь ял нөгөө эцгийн эрхт ёсны маягаар эрхэн хүчтэй байх хэвээр битгий шалчганаатай эрхэн үйлдэггүй тэгээд ямар нэгэн ингээд зөөлөн те шинж чанар илэрх юм бол охин шиг мохин шиг гэдэг ч юм уу нилээ ингээд юу яриа байх юм бол авгаа шиг чалчдаг гэх мэтэр те тэр нөө эмоцийн юу гэх юм эрүүл хөгжил болон үгээр тэ одоо нударгаар биш үгээр ингээд асуудлаа зохицуулах тэр бүх чадварыг хөгжүүлэхгүй хаачж байгаа. Тэгээ эн чинь юунаас үүдэлтэй эмэгтэйчүүд мундаг болоод байгаадаа биш байхгүй юу? Эргээд бүх юм ухтаа нөгөө эцэг эрэхт ёсны тэр муухар хүчрхийлэл шингэсэн тэ юу сэтгэлгээ тогтолцоо руу яваад байгаа байхгүй. Тэгэхээр чинь энэ тогтолцоог чинь феминизм задлах гэдэг шүү дээ. Тэгэхээр феминизм эрэгтэйчүүдэд бол хэрэгтэйгээр барах. Маш чухал хэрэгтэй байгаа байхгүй. За өргөжлүүлээ хоёлаа яриагаа өргөжлүүлээ бидний яриа нэлээд урт болж байна. Гэтэ ингээд сая яг бас эрчүүдийн асуудлыг дотоо орхичлаа гэдэг чинь шүү дээ. Ямар асуудлыг бас дотоо орхичвоо. Тэгээ яг хөө тэгээд би зүгээр нөгөө феминизм яагаад эрэгтэйчүүдэд хэрэгтэй те феминизм зөвхөн эмэгтэйчүүдийн төлөө биш гэдгийг ойлгуулах гэдэг байгаа байхгүй те феминизм ч өөрөө энэ олон тогтолцоонуудыг огтлцуулж дүн шинжилгээ хийж тэ одоо нөгөө хүмүүнлэг сайхан тэгшэрхийг хангасан тэ хүн болгоны эрхийг хангасан нийгмийг бүтээх юм зорилготой үзэл санаа онол шүмж донол гэж хэлж байгаа critical theory тэ бөгөөд хөдөлгөөн
байна штэ. Тэгээд нэг жишээ болохоор тэр нөх хөдөлмөрийн мүлжлэг бол нэлээд гарчсан байгаа. Тэгээд ялангуяа орлого багтай хар бор ажил хийж байгаа цэнхэр захтнуудын хөдөлмөрийн эрхийг эдийн засгийн одоо тэдний хувьд эдийн засгийн шударга ёсны асуудал шүү дээ. Нийгмийн хувьд болохоор энэ чинь нийгмийн шударга ёсны асуудал байгаа байхгүй хөдөлмөрийн мүлжлэг чинь тий. Тэгэхээр энэ неолиберал капиталист эдийн засгийн тогтолцоонд болохоор эздэд ашигтай бодлого, институт, хууль яваад байна тийм үү? Илүү одоо хөрөнгө мөнгөтэй хүмүүст илүү ашигтай. Тэгээ илүү мөнгөтэй бол тэгээд хин нэгээ дээрлэгээ дарамтлаад эсвэл одоо авилгадаад тэ өөрсдөө ашигтай тогтолцоог бий болгоод байна шүү дээ. Одоо энэ хөрөнгөтэй улсууд тэ. Тэгэхээр ийм нийгэмд бид нар одоо амьдарч байгаа гэдэг боддоор хараад үзэхлээр энэ нийгмийг чинь бид нар бас засах гэдэг шүү дээ. Тэ. Тэгэхээр чин энэ хөдөлмөрийн мүлжлэг тэгээ ялангуяа одоо эрэгтэйчүүд эмэгтэйчүүдийн асуудлыг анги давхрахтай бөгөөд нөх хөгжлийн бэрхшээлтэй үгүй энэ төр гэдгээр нь бид нар ингээд огтлцуулаад аваад үзэх юм бол маш олон залуу сохирж байгаа эрэгтэйчүүд. Ялангуяа залуу, ялангуяа одоо түрүү нөгөө дээд боловсрал эзэмшиж чадаагүй, зарим нь болохоор дунд боловсролооч гүйцэж чадаагүй байдаг ш нь гэр бүлийнхаа эдийн засгийн нөхцөл байдлаас болоод. Тэгэхээр энэ залуучууд бол айхтар мүлжүүлж байгаа. Тэднийг ч хаастаны эрэгтэйчүүд хүчтэйгээ тэдний хөдөлмөр хамгааллын асуудал яригдахгүй байгаа. Тэгээд бид нар одоо гайхах юм байхгүй. Яагаад эрэгтэйчүүд илүү их арх тамхи хэрэглэж байна. Тэ яагаад гэвэл тэр чинь сэтгэл санааны цаана нь том асуудал болохоор ингээл булагдаал хуримтагдаал дотор нь эрүүл мэндэд нь тэ болон одоо нөгөө гэр бүлийн нийгмийн харьцаанд нь ингээд сүргээр нөлөөлөд явж байгаа айхтар хор уршигтай юмнууд байна шүү дээ. Тэгэд энийг чинь яг үндэ эмэгтэйчүүд бий болгоод байгаа юм биш шүү дээ. Нөгөө эрх мэдэлтэй эрэгтэйчүүд маань энэ тогтолцоог чинь дамжруулаад өөрсдөө ашигтайгаар ашиглаад явж байгаа байхгүй юу. Тэгэхээр эрэгтэйчүүд эмэгтэйчүүдийг харьцуулахаас илүү эрэгтэйчүүд дотор эрэгтэйчүүдээ мүлжиж байгаа эрэгтэйчүүдээ дээрлэж байгаа энэ асуудлыг бид нар ярих хэрэгтэй хөдөлмөрийн харьцаан дээр байна нэг талаас нөгөө талаас болохоор одоо манай цэргийн албыг аваад үзээ л та. Энэ цэргийн алба өнөөдөр тис өөр төвшөнд яригдах хэвээр асуудал тийм үү. Яг бол монголчууд одоо яаж байлдах юм бэ? Одоо нөгөө бууга бариад бид нар байлдахгүй нь ойлгомжтой шүү дээ. Тэгэхээр тодорхой хэмжээнд цэргийн алба гэж байх хэвээр бол энэ цэргийн албыг одоо нөгөө дээрлэхэлд зэрэгээс тэр чи юу гэдэг вэ монголоор нөгөө цэрэг дэглэлт цэргийн дэглэлт гэж нэг айхтар юм байна шүү дээ. Бага шүү дээ. Бүгдээрээ мэдж байгаа. Одоо манай хамаатнууд дундаас гэхэд чинь сайхан залуучууд явал эрүүл мэндээр хохироод гарч ирж байсан. Тэр чинь энэ одоо эцгийн эрхт явсанд нөгөө токсик маскулинити гэж яриад байдаг. Эрхэн хүчтэй байх хэвээр. Тэгээ өшөө тэгээд нөгөө үндэсний аюулгүй байдлаа хуучнасгаар зөвхөн одоо ингэ нэг цэрэг дайны маягийн тэгээ одоо нөгөө нэг хүчтэй иршүүд болгож ийн гэж дэгэлж эрүүл мэнд одоо сэтгэл санааных нь хувьд сэтгцийн эрүүл мэндийнх нь хувьд биеийн эрүүл мэндийнх нь хувьд хохирож байгаа энэ тогтолцоо энэ нэг айхтар нөгөө махны машин шиг юм дотор чинь манай залуучууд бол хилмигдэж байгаа байхгүй юу. Эмэгтэйчүүд энийг хийгээд байна үгүй шүү дээ. Тэгэхээр энийг аливаа асуудлыг бол ингээд улс суурьтайгаар авч үзэхгүй бол эмэгтэйчүүдийн аж байдал сайжраад байхлаар эрэгтэйчүүдийнх муужирдаг юм шиг эмэгтэйчүүдийн аж байдал муудах юм бол эрэгтэйчүүд адилхан дороотно. Нийгэм тэр чигээр дороотно. Тэгэхээр ямар ч юм улс суурьтай дүн шинжилгээний үндэсгүй муухраар ингээд сэтгсэн юмнууд яваад байгаа байхгүй. Тэгээ яагаад ийм юмнууд яваад юм гэхээр нэгдүгээр дүн шинжилгээ алга. Хоёрдугаарт болохоор угаасаа нөгөө эцэг эрхт ёсны сэтгэлгээгээр эмэгтэйчүүд ингээд хүчтэй харагдахлаар дургу байна л та улсууд. Тэг бүр цаанаасаа ингээд нэг суучихсан нэг хортой үзэл яваад штэ тэр чинь тий. Тэгэхээр ингээд нэлээ ингээд хүчрэг эмэгтэй байхлаар л дургу шулам нэртэй болно, авгаа нэртэй болно гэдэг ч юм уу. Тэгэхээр яг бидний одоо хийж байгаа ажил бол хүн болгоны төлөө зөвхөн эмэгтэйчүүдийн төлөө биш. Тэгээд тэр дундаа энэ эрэгтэйчүүдийн асуудлагч бид нар бол хамт авч аваад ирсэн байгаа. Тэгээ яг тэрийг ингээд дараа нь дэлгэрүүлээд ярих хэрэгтэй байх. Тусдаа томоохон сэдв учраас одоохондоо энийг хаач. Яг тэгэл бид нар яг нэг асуудлыг ярихын тулд зөвхөн одоо ингээд өөрсдийнхөө төр надад зүгээр явах те яг таны яриаг сонсож байгаа юу гэж бодож байна. Бид нар хүн ямар орчин төрж өснөөс хамаарат би нэг юм хайрцаг дотор байгаа. Гэтэл тэр хайрцаг нь зөвхөн тэр хайрцагныхаа цаар үрээгээр асуудал хараад байвал би надаас цаана юу болоод байгаа.
надаас сайхан амьдралтай хүмүүс яаж амьдраад байгаа. Эсвэл надаас илүү эдийн засгийн хувьд дорой хүмүүс яаж амьдраад байгаа. Энэ хүмүүст ямар проблем байгаад байгаа. Эний цаана юу болоод байгааг харахгүй яваад байгаа байхгүй юу? Тэгэхээр ерөөсөө бити ингээд нэг юм хайрцаг дотор орчоо тэр үзэд тэр хайрцанаасаа гарахгүй тийм байж болохгүй юм шиг бодоод яваад байгаа нь л бид нарыг нөгөө нэг сайхан амьдрахт маань төг цаад болоод байна уу даа л гэж бодоод байна л да. Ирчүүд гээл тэнгууд түрүүн төсөн ш. Ирчүүд дээр хүчирхийллийн асуудал байж ямар хүчирхийлгээс зодон. Энэ зодоныг хийж бид нар өнөөдөр хүчирхийл гэдгээр тайлбарлаж ярихгүй байгаа хгүй. Гэтэл нөгөө нэг хоорондоо зодтолтыг бид нэ барилдах шиг бодоод байгаа. Барилдах чи өөр, зодтолтох барилдаг гоо шал хоёр тустай хоёр өөр үү те. Хүүхдүүд хоорондоо ноцолдоод барилдчихвэл тэр чинь нэг өөр зүйл. Гэтэл хүүхдүүд хоорондоо бие биенийг дээрлэхэд дээрээс нь зодчихвэл эн чинь дахиад өөр зүйл ахгүй. Энэ дээр гэтэл нөгөө энийг нэг Монгол хүүхдүүд угаасаа барилд тийм бид нар ингээ хүчээ үзтий. Эн чинь өөр асуудлыг бид нар ахаал нэг тоогоор хамж авч хийгээл тэрийгээ яг ингээл уламжлалт өв соёлтой холбох гэж юм ингээл юм хүчлээд байгаа юм санагдаад байл да. Гэтэл нөгөө хүчлэхээс илүү яагаад энэ асуудал байгаад байна, юун зөв байна, юун буруу байна гэдгээл яг таны түрүүн нэлжсэн өндөс сууртаагаар судалгаа шинжилгээний үндэслэлтэйгээр асуудлаа хармаар байна л та тий. Тэгээд юу бас нэг нөгөө хай гэсэн чи хааж болдгоо нэг юм нэмэт хэлчихэд хөвгүүдийн боловсрал дээр тэгээ олон улсын тий судалгаануудыг үзэхэд одоо барууны Австрали, Америк тэгээ Европын зарим оронд ч гэсэн хөвгүүдийн боловсрал бол тэгээд ажил эрхлэлтийн төр бол ер нь жоохон юм ухран гэхдээ дээгүр давхаргын тухай яриаггүй шүү тий. Орлого багтаа дунд хэсэгт болохоор юу хөвгүүд хоцрох юм шинж илрээд байгаа. Тэгээд сургууль төслөөч гэсэн одоо ажил эрхлэлт дээр бас нөхцөл байдал нөгөө хөдөлмөрийн зах зээл их өөр болчлоо гэж байна л та. Тэ яагаад хөвгүүд одоо ингээд өнөөдрийн энэ өрсөлдөөнд орчинд залуучууд эрэгтэйчүүд одоо ингээд жоохон ухраад байна гэхлээр биш үү те ахиал нөгөө эцгийн эрх ёсны соёлын хүлээсүүд гэж байгаа байхгүй юу токсик маскулинизм яагаад гэвэл нөгөө эрэгтэйчүүд үг цөөнтэй те айгүй ингээд нөгөө хүчтэй баатарлаг царайтай байх ёстой гэдэг чинь эргээд өнөөдрийн энэ нөгөө харилцаа айгүй чухал болцсон хоорондоо ингэж ойлголцох тэгээ өөрийгөө ингээд нөгөө хүнд эвтэйхэн ингээд танилцуулаад одоо үйлчлэгчийг өөртөө татах ч юм уу бизнес рүүгээ татах ч юм уу тийм нэг ярианы харилцааны нөгөө зөөлөн скил гэж яриад байдаг зөөлөн ур чадвар гэж яриад байдаг тэгээ тэр дотор ч бас ингээд нөгөө одоо сэтгэл мэдрэмжээ илэрхийлэх таних энтергээд асуудлууд орчиж штэ чухал болчих гинэ тэгээ дээр үе тэгж байгаа нэг Австралийн судалгааг уншиж байхад байсан баха дээр үед мужаан хүн дууга мужааныхаа ажлыг хийж ахал болоод байсан гэн л тэ. Одоо нөгөө мужаа хүн чинь шүү дээ хүмүүстэй харьцдаг, өөрийгөө бас ингээд зөв ойлгуулдаг, нөгөө юу үйлчлэгчийнхээ хүслийг одоо их сонсдог, ойлгодог. Тэгээд тэрэнд нь ингээд бас нэг эвтэйхэн хариулдаг. Тийм байх шаардлагатай болчих гинэ. Тэнгүүд өнөөдөр бид нарт хөвгүүдэд хүчтэй байх хэрэгтэй гэдээ ерөөсөө ингээл нудраг зөрүүлэл асуудлаа шийддэг гэж одоо залуучууд ч гэсэн манай том хүү одоо 20 хүрнэ манай том хүү нэг 5 6 таа байхад нэг гулсуураар гулсж хахад манай хүүхдийг нэг жоохон эрэгтэй хөвгт түлхсэн. Тэгээд тэр хоёр нэг жоохон ингээд зөрчил болоод бүр ингээд манай хүүхдийг түлхсэн чинь манай хүүхд зөрүүлээд түлхчлөө яалаа би тэгээд нөгөө очоод тэг өөрийнхөө хүүхдийг өөр дээрээ аваад минийхөө ингээд хүүхд чамайг түлхлээ гэд хариу бас ингээд түлхэж болохгүй гэд тайлбарлаад зогсож итэл нөгөө хүүхдийн залуу аав надаас хамаагүй залуу өчи яасан доожгүй юм бэ чи зөрүүлээ зохихгүй яасан гэж штэ тий тэгэхээр чи энэ нөгөө муухай хүчирхийллийн шинжтэй энэ одоо юу гэх юм сэтгэлгээ соёлын хэм хэмжээ соёлын гэдэг нь өдөр тутмын амьдралын практикийн практик нөлөөлж байгаа нэг соёлын хэм хэмжээ чи ингээд өвлүүлээд өвлөгдөөд яваад байгаа байхгүй. Тэгэхээр энийг бид нар өтөр түргэн засах шаардлагатай. Гэтэл манай боловсролын тогтолцоонд үндэсний соёл зан заншлаа дээдлж гин гэдэг нэрийдлэр бэхжүүлээд яваад байгаа юмнууд байгаа тийм. Дээрэс нь зарим нөгөө үнсэрхэг үзэлтэй хүмүүсийн хувьд Монгол хүчтэй, цээжэдэлтэй Чингис хаан гэд бас л нөгөө нэг хүчирхийллийн аргаар асуудлыг шийдэх ёстой гэсэн энэ одоо номлол яваад ш тодорхой хэмжээний үзэл баримтлал номлол аюу хүчтэй яваад байгаа байхгүй. Тэг бид нэр энэ замаар явах юм бол ер нь бол гендрийн харьцаа уламд оройтно манай хөвгүүд эрэгтэйчүүдийн одоо соёлын хөгжил
улам хоцрогдно. Тэгэд нийгмээрээ бид нар урагшлахгүй шүү дээ. Одоо хоёулагийн саяны ярьсан сэдвүүдээс танд яг ингээд нэмж хэлж тодруулах ямар асуудлууд илүү байна вэ? Бид нар юуг харж яг хоёулагийн одоо подкастыг сонсож байгаа юм ер нь яг юуг ойлгож авч үзээсээ сонсоосоо гэж та бодож байна. Тэгэхээр хөдөлгөөн дээр чинь бид нар хөдөлгөөн яг чухал юм бэ гэж бид нар ярьсан. Тэгвэл энэ хөдөлгөөнийг яаж тэтгэх юм бэ? Энэ хөдөлгөөнийг яаж тогтвортой авч явахаас гадна тэлэх ёстой байхгүй. Байнгын тэлж явах ёстой. Тэ? Нэгдүгээрт оршин тогтнох нь хангалтгүй. Тэ? Тогтвортой цаашаа явах ёстой. Зүгээр тогтвортой яваад хангалтгүй. Тэ? Байнгын онлоо, дүн шинжилгээгээ, үзэл баримтлалаа шинжилээд, өргөжөөд, бэхжээд, нарийсаад явж ах хэвээр. Дээрэс нь хүрээгээ тэлээ явж ах хэвээр энэ хөдөлгөөн. Тэгвэл яаж энэ хөдөлгөөнийг тэгж хөгжүүлэх юм бэ, өрнүүлэх юм бэ гэхэлэр чинь цаана нь хөдөлгөөний одоо экосистем гэж яриад энэ сүүлийн үед те экосистем дотор болохоор movement building organizations гэж яриад байгаа infrastructure organizations гэж хаяа хэлнэ те тэр хөдөлгөөний дэд бүтцийг бий болгож яадаг авч авч яадаг төрийн бус байгууллагууд те хараат бус байгууллагууд одоо нэг жишээ бол Monfemnet байна те бид нар бол яг тийм зорилгоор энэ Monfemnet-ийг авч авсан үзэл баримтлалаа бид нар тэгж авч авсан. Тэгээд өөр одоо зохистой юу хүний эрх хөгжил төв байна, хүчирхийллийн эсрэг үндэсний төв байна гэд тэгээд одоо залуусын байгууллагууд бас гарч ирсэн те гэд нэлээд чухал ийм хөдөлгөөний дэд бүтцийн чухал хэсгүүд болсон. Тэгээ хоорондоо харилцаа холбоотой ингээд ажиллаж байдаг ийм байгууллагууд байна. Тэгэхээр мэдээж хэрэг өөр нөгөө ерөнхий нийгмийн салбаруудад ч гэсэн чухал хөдөлгөөнүүд байгаа те. Энэ байгууллагууд оршин тогтнох уу гэдэг чинь хөдөлгөөн өрнөх үү, оршин тогтнох уу гэдэг асуудал. Гэтэл энэ байгууллагууд оршин тогтнох нөхцөл Монголд ерөөсөө ээлтэй байж ирээгүй. Хамгийн нэгдүгээр санхүүжилттэй орчин. Маш бага мөнгөөр мүлжилгийн одоо хэлбэрээр тий одоо өөрсдийгөө мүлжүүлж гэсэн үг тий өөрсдийгөө мүлжүүлж хэд дутуу одоо үнэлэгдэж хөдөлмөрийн хувьд, оруулсан хувь нэмрийн хувьд те ирсэн ийм салбар байгаа байхгүй юу. Тэгээ тэрийг хүмүүс бас яг мэдэхгүй байгаа. Тэгээд яг үнэндээ болохоор байгууллага нуруунд дээрээ үрж явсан хүмүүс л ойлгохтой. Тэ одоо иргэний нийгмийнх нь нийтдээ ч ойлгохгүй хэрвээ та төрийн бус байгууллага ажилуулж хүмүүсийг цалинжуулж тэгээд тэр 9 шидийн доноруудтай одоо үйл тамаа цайжтай харьцаж тэгээд нэг тэндээс нэг хэдэн төгрөг зулгаагаад тэгсэн мөртлөө тэрнээсээ хит хитэрсэн ажлыг хийх гэж өөрийгөө зовоогоод эрүүл мэндээрээ хохироод бид нар бол ингэж яваагүй бол ер нь хүмүүс ойлгодгүй юм. Байгууллага чухлыг хүмүүс ойлгохгүй байна тий хүмүүс гэдэг нь болохоор ерөнхийдөө одоо санхүүжүүлэгч тийм үү за төрийнхэн бол бас маш дутуу байлгаад тэгэхээр нийгмийн өөрчлөлтийг авчрах гэж байгаа бол зайлшгүй хөдөлгөөн өрнөх ёстой хөдөлгөөн өрнөх гэж байгаа бол зайлшгүй хүчтэй төрийн бус байгууллагууд байх ёстой гэхдээ энэ төрийн бус байгууллагууд нь болохоор бас тодорхой хэмжээний нөгөө үзэл баримталтай зорилготой дэв санааны нэгдэлтэйгээр ажиллах ёстой тэрийг бол бид нэр ингээд хийж ирлээ. Санхүүжилт дээр ярих юм бол олон улсын байгууллагууд, гадны байгууллагууд бол нэлээд санхүүжүүлж ирсэн. Гэхдээ тэр санхүүжилт маш чанар муутай байсан. Энийг хүмүүс бас аягүй сайн ойлгох хэрэгтэй. Одоо төрийн бус байгууллагуудыг ихэнх хүмүүс хэвээр төслийн мөнгө идсэн гэж яриад яваад байдаг. Бид нар төслийн мөнгө иддэг улсууд нь биш. Бид нар мүлжүүлдэг улсууд нь. Тэр цаагаар төслийн мөнгө иддэг улсууд болохоор хармааны төрийн бус байгууллагууд гэх нэг өөр салбаруудад энэ хүний эрх арчил, гендерийн тэгшэрхийн энэ салбарт биш. Өөр юу салбаруудад бол тиймэрхүү юм бол байсан ба хармааны төрийн бус байгууллагуудын хувьд ялангуяа хармааны гэдэг нь болохоор ямар нэгэн албан тушаалтан хармаанд төрийн бус байгууллагатай тэрүүгээр нь ингээд нөгөө мөнгө нь урсж яадаг эсвэл нам дагсан төрийн бус байгууллагатай бидний хувьд одоо нам бус хараат бус төрийн бус байгууллагуудын хувьд бол яг үндэ бол бид нар мүлжлэгийн тогтолцоонд л өстой нөгөө нэг нийгмийнхаа төлөө гэсэн нөгөө альтруист санаагаараа явж ирсэн. Энэ нь өөрөө бас муу. Ягаад гэвэл бид нар мүлжүүлэл яваад байх юм бол манай байгууллагууд бэхжихгүй. Байгууллагууд бэхжихгүй, хөдөлгөөн бэхжихгүй. Тэгээд байнгын чадахгүй гэдгээр хилүүлээстэй үндэсний төрийн бас байгууллагууд.
Ягаад гэвэл нөгөө хүн аав нь сурган нөгөөх алдчихна. Нөгөө цалингийн тууштай тавьж өгч чадахгүй, зохих хэмжээнд цалин тавьж өгч чадахгүй. Залуучууд ажиллаж ийн гэрүүлтэй бол мэдээж хэрэг тэднэрт өндөр цалин хэрэгтэй шүү дээ. Тэгээ олон улсын байгууллагууд руу явж ийн, төрийн байгууллагууд руу явж ийн те илүү одоо мөнгөтэй байгууллагууд тэднэр нэг чадвартай юм шиг харагдаад байдаг. Бид нар болохоор мөнхийн чадахгүй юм шиг харагдаад байдаг. Үндэсний төрийн бас байгууллагуудыг чадахгүй гэж хэлдэг чинь өөрөө бас нөгөө домог. Тэ тэгээд үндэсний төрийн бас байгууллагыг чадахгүй гэж хэлээд тэ олон улсын төрийн бас байгууллагууд Монголд орж ирж байгаа санхүүжилтийг иргэний нийгэм зориулсан санхүүжилтийг аваад байна шүү дээ бас тэ. Тэнгүүд юу болж юм гэхээр ахаал нөгөө неоколониал санхүүжилтийн тогтолцоо бид нарыг доош нь хийж харж байна тэ одоо монголчууд чадахгүй тэ үндэсний төрийн бас байгууллагууд чадахгүй тэнгүүтээ олон улсынх нь аягүй мундаг чадвартай харагдаад яг үндэ нөгөөдөл чинь мөнгө авчаад нөгөө л төрийн бас байгууллагуудынхаа хүмүүсээр ажиллаа хийлгэж байгаа. Гэхдээ сүүлийн үед болохоор ингээд олон улсын байгууллагын нэрээ тавиад гэтэл цаана яг тэр судалгааны ажил байна уу ямар нэгэн боловсруулах ажил байна уу тэрийг нь бол үндэсний экспертүүдээ иргэний нийгмийнхэн төрийн бас байгууллагууд хийсэн байдаг байхгүй юу нэг тийм тогтолцоон шилжиж гисэн. Олон улсын төрийн бас байгууллага тэгээд одоо сүүлийн үед болохоор нүүбийн байгууллагууд тэ Монголын иргэний нийгэмтэйгээ өрсөлдөд санхүүжилтийн төлөө өрсөлдөд эхэлсэн. Одоо бол гадаадд нөгөө санхүүжилтийн тогтолцоо муу болсон. Тэнгүүд тэдний чинь одоо нөгөө административ зардал нь биднийхээс бол хамаагүй давцсан байж байгаа шүү дээ. Тэгээд дээрэс нь нөгөө гадаадд байгаа төв одоо жишээ нь Америкт байгаа төвд нь хүмүүс ажиллаж байгаа тэнд нэлээ их мөнгө унж байгаа. Монголд биш. Монгол зориулсан мөнгө нэртэй хэрнээ. Тэгээд энд байгаа гадаад ажилтнуудад нэлээд мөнгө н орж байгаа. Тэр одоо байгууллагын явуулахад нэлээд мөнгө унж байгаа тий гих мэтэн тий. Тэгэхээр чи энэ бол маш тийм монголчуудад орж ирж байгаа мөнгийг бид нар алдаад байна гэсэн үг байгаа байхгүй юу? Тэгээд тэрнийхэн цаана юу вэ гэхэлэр мөнхийн ийм эмзэг байдалд тий айгүй амархан эмзэг юу одоо нуурхай юм байдалд тэгэл өстө цэвэр нөгөө юугаараа сэтгэлийнхаа хүчээр амь тэмцэж ингэж оршин тогтнож өшөө ингэж бас нэг тодорхой хэмжээнд нийгмийн сөрөг юмнаас чадлаараа хамгаалж сайхан юмны төлөө чадлаараа тэмүүлж явж байгаа. Тэгээд маш чухал энэ экосистемийн маш чухал бүрэлдэхүүн хэсэг болохоор үндэсний сан. Тэг зүгээр үндэсний сан биш янз бүрийн үндэсний сан нэртэй байгууллагууд Монголд байна. Тэг ихэвчлэн бас л одоо нэг улс төрчдийн те улс төрийн одоо нэр хүнд карьераа ахиулах зорилгоор байгуулсан сангууд нэлээд байгаад байдаг. Эсвэл одоо нам ойрхонч байд юм уу гэх маягийн Монголд бол юу Монголын эмэгтэйчүүдийн сан гэж байна Монес тий. Тэгээд энэ Монес болохоор феминист зарчимд суурилсан. Тэгээд яг энэ хөдөлгөөнийг бэхжүүлэх зорилготой. Тэгтээ хөдөлгөөнийг бэхжүүлэх зорилготой гингүүтээ зөвхөн одоо байдаг хитэн те эмэгтэйчүүдийн эрх хүний эрх тэгээд эмэгтэй мандалалтай LGBT эрхийн төлөө байгууллагуудаа санхүүжүүлэхээс гадна бас орон нутагт одоо өсний үндэс гэж ярьдаг төвшөнд те одоо энэ хотын захын хороолол хөдөө аслагдсан нутагт сумдад байгаа малчин тариаланчин тэгээ одоо энэ аж ахуй те албан бус аж ахуй эрхэлж байгаа бичил бизнес эрхэлж байгаа эмэгтэйчүүдийн бүлгүүдийг дэмжиж байгаа. Тэгээд энэ чинь энэ бүлгүүд маань ингээд бэхжээд хөгжөөд ирнэ гэдэг чинь хөдөлгөөний бас нэг хэсэг те байгаад байгаа байхгүй юу. Тэгээд нөгөө яг ингээд зорилготойгоор стратегтайгаар энэ Монголын феминист хөдөлгөөнийг дэмжиж байгаа одоо нөгөө бидний тэмүүлээд байгаа те нийгэм рүү чиглэсэн ийм хөрөнгийг татаж тэр хөрөнгийг ингэж зохих одоо зэгтэн хүргэж байгаа ганц байгууллага байна Монголд те яг тэр нь Монголын эмэгтэйчүүдийн сан. Тэгэхээр энэ сан хүчтэй байх нь айгуу чухал. Бас нэг айгуу чухал үүрэг гүйцэтгэсэн байгууллага тэр нээлттэй нийгэм форум. Тэгээ нөгөө миний яриад байгаа энэ экосистемийг тэтгэж дэмжиж ирсэн нэлээд тууштай бас айгүй тийм стратегтэй бодлоготой. Тэгээд одоо жишээ нь хүний эрхийн төрөмс байгуулалтын форум гэдгийг те дэмжиж ирсэн, бодлогын судлаачдыг дэмжиж ирсэн гих мэтийн одоо айгүй тэрнээс гадна зөндөө олон тэр засаглалын хүрээнд зөндөө олон чухал ажил хийж ирсэн санхүүгийн дэмжлэг үзүүлж ирсэн ийм байгууллагууд байна. Тэгээд одоо яг хөө тэгээд мэдээж олон улсын байгууллагууд тодорхой хэмжээний үүрэгтэй байсан. Яг үндэсний гэдгээрээ энэ хоёр байгууллага бол маш чухал үүрэг гүйцэтгэж ирсэн. Тэгээ энэ хоёр байгууллага хүчтэй цаашаа явж чадахгүй бол манай хөдөлгөөний ирээдүй бол бас л асуудалтай болж байна л гэсэн үг л та. За баярлалаа. Магадгүй подкаст энд хүрээд өндөрлөе гэж бодож байна. Гэтэ яг тэрний өмнө яг танд ингээд
өнөөдрийн хоёулагийн ярилцсан энэ их өргөн сэдвээс те хоёлоо нэлээ цаг хугацааны хувьд бас 100 жил өмнөхөр бас явлаа. Одоо өнөөдрийн 2020 он дээр бас 20 он дээр ирлээ. Залуучуудын асуудал, хүүхдийн асуудал, эмэгтэйчүүдийн асуудал. Тэгээ бид нар зөвхөн залуучууд, эрэгтэйчүүд гэж ярих юм бол хэнийг нь ямар бүлэг, яг аль хэсэг, нийгмийн аль хэсгийн залуучуудын асуудлыг бид нар хөндөж ярих хэрэгтэй. Нийгмийн аль хэсэгт байгаа тэр эмэгтэйчүүдийн асуудлыг бид нар харах хэрэгтэй гэдгийг би бас таны ярианаас олон хүмүүс ингээ олж авсан болов уу гэж бодож байна. Гэхдээ танд за одоо нэг ийм л зүйлийг би нэг дахиад нэг хэлмээр байна гэсэн зүйл байна уу? Энийг нэг тавтаа хэлчихвэл илүү ойлгомжтой болоо. Энийг би нэг дутуу орхичуу да гэсэн. Магадгүй эмэгтэйчүүдийн хөдөлгөөн гэдэг нь Монголд маш өргөн хүрээтэй. Нэлээд гүнзгий дүн шинжилгээтэй. Зөвхөн эмэгтэйчүүдийн төлөө биш. Гэхдээ мэдээж хэрэг эмэгтэйчүүдийн төлөө. Тэгээд илүү тогтолцооны дүн шинжилгээнд суурилж тогтолцооны өөрчлөлтийг хэн бүхэнд ашигтай тийм ээлтэй өөрчлөлтийг авчрахын төлөө явдаг ийм хөдөлгөөн гэдгийг хүмүүс л ойлгох хэрэгтэй бах. Тэгээд яг хөө тэгээд эмэгтэйчүүдийн хөдөлгөөн гэж хэлж байгаа зүгээр ингээл нэг товчлол хэлж байгаа нэрийдэл нь штэ. Тэгээд цаашаа одоо нөгөө түрүүчийн нөгөө интерсекционал decolonial post-socialist feminist энэтрэ гэх юм бол ингээд хүмүүс юм олон баахан ойлгомжгүй үг хэлчих болно л доо тий. Тэгээд тэр цаана нь нилээ ийм өргөх хүрээтэй олон ингээд нөгөө утга агуулсан ухтхан холбоотой тий ухтхан дүн шинжилгээний юм байгаа. Тэгээд энэ одоо 30-аад жил бидний хийж ирсэн ажил бол маш өргөн цар хүрээтэй тий нэлээд баялаг юм байгаа тийм. Тэгэхээр наан нь л бид нар ингээд товчлоод эмэгтэйчүүдийн хөдөлгөөн гинүү, феминист хөдөлгөөн гинүү, тэ хүний эрхийн одоо төлөө хөдөлгөөн гинүү гэж яриад байгаа боловч тэгээ дээрэс нь зөвхөн эмэгтэйчүүдийн төлөө биш гэдэг нь тэ. Тэгээ дээрэс нь нөгөө надад бол айгүй чухал санагддаг юм нь хүмүүс эмэгтэйчүүд гэж яриад явхлаэр гендерийн тэгшэрх гэж яриад яваад тахлаэр нөгөө хоёр хүүс тогтолцооны сэтгэлгээгээр л яваад байдیں۔ Тэгэхээр зөвхөн эмэгтэйчүүд гэж ярих чинь өөрөө өнөөдөр маш хоцрогдсон. Тэгээд тогтолцоогийн ингээд бүр одоо юу гэх нэлээд гүнзгий дүн шинжилгээний үндсэн дээр улс ууртаагаар бид нар аваад үзэх юм бол те ер нь ойлголтоо нэлээд юу гэх юм орчин үеижүүлэх шаардлагатай л байгаа бах л та. Аха. За баярлалаа. Тэгээд яг таны дөрөвний хэлсэн те бид нар ингээд хөдөлгөөн, феминизм, хүний эрх арчлал гэнгээ ярихаар те магадгүй заримдаа би нэг мэдээж байгаа лөө гэж бас нэг үзэж байгаа хүмүүс бодогдох байхаа. Нөгөө талаас үгүй би бас мэдгүй ч байгаа ч юм бас байгаа юм болов гэнгээ хоёр талаас нь бодогдох байх. Гэхдээ эргээд нөгөө манай подкастын маань нэр болохоор урагшлах хөдөлгөөн. Эргээд яг манай подкастыг сонсож байгаа хүмүүс, үзэж байгаа хүмүүстэй бид нар яг энэ урагшлах хөдөлгөөн гэж яг юу хэлээд байгаа? Энэ феминист хандлага цойроос хөдөлгөөн гэж юу хэлээд байгаа гэдэг маань дараагийн зочдын яриагаар илүү тодорхой бас ойлгомжтой болж ирэх болоо гэж бодож байна. Тэгээ бас магадгүй баг ингээд бид хоёроор эхэлсэн подкаст маань бас бид хоёроор 10 цуврал явна. Тэгээ энэ 10 цуврал маань дахиад 11 дахь цуврал дээр эргээд уулзах юм шиг надад энэ өдрийн сэтгэл төрж байна. Тэгээд ингээд өнөөдрийн урилгыг хүлээж авсанд танд маш их баярлалаа. За баярлалаа.